ерөнхийлөгч Нямтайшрын цэлмүү хөдөө аж ахуй газар тариалангийн салбарт тэргүүлэгч Гацуурт компани ерөнхий захирал Монгол улсын хөдөлмөрийн баатар Хавгийн Чимбат банк санхүүгийн салбартаа тэргүүлэгч Хас банкны ерөнхий захирал Ганнибалын амар төвшин барилга техник технологийн салбарт тэргүүлэгч Монгол базаалт компани ерөнхий захирал Тавживын ариун бол эдгээр шаркууд гарааны бизнес эрхлэгчид жижиг дунд бизнест хөрөнгө оруулалт хийхэд бэлэн байна. Гэхдээ зөвхөн зөв бизнест санхүүжилт олох болно. Зөвхөн ирээдүйтэй бизнес чадвартай хүнд эдний хөрөнгө оруулалтыг авах болно. ШАРКТАНК. Хас банкны ерөнхий захирал Ганнибалын амар төвшин банк санхүүгийн салбартаа тэргүүлэгч хурдтай бизнесмен олон улсын банкны салбарт 19 жил ажилласан туршлагатай банкир тэрвэл дэлхийд үнэлэгдсэн Монгол хүн Монгол бизнесмен альва бизнес юм уу төсөлчин өгөөжтэй байх хэрэгтэй. Ашиг хийхгүй өгүүлдэгвэл хийх ямар шаардлага? Гацуурт компани ерөнхий захирал Тавгийн Чимбат хөдөө аж ахуй газар тариалангийн салбартаа тэргүүлэгч Гацуурт компани бизнесийн 26 салбарт үйл ажиллагаа явуулдаг. Эрчимдсэн мал аж ахуйн салбарын тэргүүлэгч бизнесмен бол Тавгийн Чимбат. Тэр Монголдо тарж ургуулж Монгол хүнд эрүүл хүнс түгээхийг зорддог Монгол бизнесмен. Нийгмийн талаас ач холбогдолтой тийм төсөл байвал дэмжээг цадж байгаа. Монголын алт МАК компани ерөнхийлөгч Нямтайшрын цэлмүү уул уурхай барилгын салбартаа тэргүүлэгч 100% үндэсний хөрөнгө оруулалттай МАК компани 9 салбарт үйл ажиллагаа явуулдаг. МАК компани салбартаа 1.3 их найд гаруй төгрөгийн хөрөнгө оруулалт хийж томоохон төслүүдийг хэрэгжүүлсэн. Тэр бол бизнесийн салбарт тэргүүлж буй хүчрхэг залуу эмэгтэйчүүдийн нэг. ШАРКТАНК нэвтрүүлгээр шүүгч нарын дэмжлэгийг авч байгаа энэ бизнесүүд магадгүй одоо 10-20 жилийн дараа дэлхийн түвшний компани болохыг бол ердөөс үгүйсэх аргагүй. Өгөөж Чихэрбов компани ерөнхий захирал Сумьягийн түмэн гэрэл. Тэрээр 80 гаруй жилийн түүхтэй улсын ууган үйлдвэрийг удирдах яваа туршлагатай нэгэн. Өгөөж Чихэрбов компани нийслэлийн хэрэглэгчдийн нарийн бовны 70 гаруй хувийг хангадаг. Хүнсний үйлдвэрлэлийн салбарын тэргүүлэх хөрөнгө оруулагч. Тэр өдөр бүр шинийг санаачилдаг тууштай бизнесмен. Бизнесийг эхний ээлжинд мөнгө гэж нэг хардаг шүү дээ. Бизнесийг би итгэл үнэмшил, ууггүй хөдөлмөр гэж хардаг. Монгол базаалт компани ерөнхий захирал Тавживын ариун бол бизнесмен, инженер, технологич, Монгол улсын шилдэг зохион бүтээгч, чулууг хөвөн болгож барилгын дулаалгад ашигласан цорын ганц компани бол Монгол базаалт. Тэр Монголдо үйлдвэрлэж бүтээгдэхүүнээ дэлхийд гайхшруулж яваа чадварлаг бизнесмен. Хэн нэгнийг дуурайсан, хийсвэрээр харсан, хоосон тоо хөөсөн ийм бизнес бол нэг удаа байж болно. Урт хугацаанд бол хожихгүй. Оройн мэнд төргийн үзэгчтэй. Өнөө орой энэ танхимд жижиг дунд бизнес эрхлэгчид гарааны бизнесүүд өөрийн бизнестэй хөрөнгө оруулалт авах эсгээ шийдэх болно. Салбарын бизнесийн магнатууд зөвхөн зөв болоод бодит бизнесийг дэмжиж чадвартай нэг л сонгох юм. ШАРКТАНК нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгчээр амьдралд ашид хамтдаа Хас банк ивент итгэгчээр ухаалаг амьдралын хэв маяг Санто Смарт апартмент хамтрагчаар үндэсний үйлдвэрлэгч Шар доктор ажиллаж байна. Тасалгааны хүлэмжээ ажилласаа ч удирдан ургуулж болох технологи танилцуулсан залуу. Хурдан морины удан хөтлөх аргачлалыг техник технологитой хослуулсан уяач аппликейшн. Сурагчдын ая тухыг нэмэгдүүлэх зорилготой цолмон туул. Эдгээр сонирхолтой бизнесүүд өнөөдөр хөрөнгө оруулалт авч чадах эсгээ шийднэ. Та бэлэн үү? Тэгвэл эхэлцгээе. Намайг Дугаар гэдэг Dugaar-ны үүсгэн байгуулагч. Манай компани болохоор Belog Tech гэдэг компани байна. Манай компани маань IoT системүүдийг хөгжүүлдэг. Програм хангамж, техник хангамж, хослолсон системүүдийг хөгжүүлдэг. Илүү инновацлог, тийм шинэ систем рүү орж байгаа. Одоогийн байдлаар бид нэр эхлээд ухаалаг тайлан дээр ажиллаж байсан. Make-ийг жимстэй холбогддог төхөөрөмж хийсэн байгаа. Тэгээд одоо дараагийн төхөөрөмж маань Dugaar. Намайг шаарахгүй сонгоно гэдэгт би итгэлтэй байгаа.
сайн байцгаана уу ШАРКТАНК Дугаар гэдэг 8 жилийн туршлагатай электроникийн инженер. Би та бүхэнд хүнсний салбарт хувьсэл хийхээр бизнесийн боломжийг танилцуулах болно. Бид компанийнхаа 10%-ийг 150 сая төгрөгийн хөрөнгө оруулалтанд өгөхөд бэлэн байгаа. Орчин үеийн эрүүл мэндийн системийг үндэслэгч Гиппократ хэлсэн байдаг. Хэрвээ та хүнсийг эмшиг хэрэглэж чадахгүй бол дараа нь эмийг хүнс шиг хэрэглэдэг болно гэж. Яг энэ мэтчлэн бид нар газар тариалангийн ганцхан үйлрэлтэй шим тижээлтэй хүнсний хүрэлцээ муу хүнсний нийт ногооныхоо 40% импортоор авдаг маш олон шалтгаанаас болж бид нэр шим тижээлийн өсөглөнд нэрвэгдээд байгаа. Бид энэ асуудлыг шийдэхээр жил 6 сарын хугацаанд тасалгаанд хүнсний ногоог ургуулах боломжтой авсаархан ухаалаг хүн бүхэн ашиглах боломжтой хүлэмжийг хийж эхэлсэн байна. Бид нэр бас аппликейшнээр дамжуулан ухаалаг аппликейшнээрээ дамжуулан хөөцсийг, ургамлын үрийг, ургамлын суулгацыг дамжуулж зарлах боломжтой шинэ маркет үүсгэж байгаа. Хүнсний салбарт хувьсэл хийхэд та бүхний менежментийн ур чадвар, бизнесийн туршлага бидэнд хэрэгтэй байна. Баярлалаа. За сайн байна уу? Сайн байна уу? За давга тэгээд энэ 150 сая төгрөг хөрөнгө оруулалт хэрэгтэй гэдэг байна шүү дээ. Тэгээ яг энийг юунд зарцуулах гэж тооцсон? Хэвний зардал маань 60-аас 90 сая төгрөгийн хооронд байдаг. Бүтээгдэхүүний хэв гаргуулахад бид нэр хэвээ аваад ирэх юм бол Монголд үйлдвэрлэх боломж байгаа. Тийм учраас бид нэр хэвээ захиална. Дээр нь эхний 1000 ширхэг бүтээгдэхүүнийхээ зардал тэгээд зах зээл дээр гаргах маркетингийн зардал, бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн зардалтай төсөөлсөн байгаа 150 сая. Тэг яг хувьсгал нь яг шин санаа нь аль юм бэ? Одоо хот дотор тариалт хийлээ гэхэд хүнсийг хүн нэг 7 хоногийн дараа ч юм уу гал дээр авах боломжтой болоод байхад энэ маань шууд гал тогооноос хүнсээ хураагаад тодорхой нэгэн амтлагч ногоонуудыг ч юм уу хурааж аваад шууд эрүүлэр нь шинээр нь хүн болгон ашиглах боломжтой болгосноор илүү даваа талуулж өгч байгаа. 10,000 төгрөгөөр үр зарах гэдэг чинь өөрөө хийгээд байгаа мó эсвэл энэ тэндээс авчир зүгээр ингээд савлаа зараад байгаа мó? Тийм, энэ тэндээс авчираа савлаа зараад. Зүгээр 8 юм биш шүү дээ. Тэрнээс нэг шин санаа хувьсгал бол байхгүй юм шүү дээ. Тийм. Оролцогч давгсрын хүнсний салбарт хувьсгал хийнэ гэж орж ирээд төмөнгөрөл захирлын асуултанд бүдэрлээ. Шин санаа огт байхгүй гэд өөрийгөө ойлгуулчихлаа. Харин техник технологи, биологийн салбарын өргөн мэдлэгтэй ариун бол захирал юу гэж асуух болов? Ургамлын чи хөрс юу вэ? Хөөс нь ухаалаг хөөс байгаа. Энд бид нэр хөвдөр хийсэн хөөс. Хөрс нь яг юу гэнэ? Одоо наадах чи үндэс юун дотор байгаа? Үндэс нь хөөсөнд байгаа. Хөөсөнд дээр хар шороо юм уу? Хөвд юм уу? Юу юм? Хөвд ус юм уу? Хөвд байгаа. Тэгээ хөвд нөгөө нэг хөвдөн доороо ус байгаа. Ийм задлаад үзчих үү? Үз болно. Капсул хэлбэрээр байгаа хөөс нь. Ийм юм. Тийм. Энийг ус хийчихээр ингэж тийм хэлээ. ус хийхээр тэлээд. Энийг хөвд гэдэг юм уу чи? Тийм. Хөвдөн хөөс. Эний чинь бол одоо дэлхийд дээр бол гидропоник технологи гэж байгаа шүү дээ. Гидропоник технологи тийм үү? Тэгэхээр нэг төрлийн юм хөрсийг хүлээж авч хэрэгэлсэн л одоо аргачлал байна тийм үү? Тийм. За, надад хэдэн асуулт байна. Би энэ 5 одоо тоног төхөөрөмж чи ойлгохгүй байна л да. Яг юугаараа өөр юм? Тэрийг тайлбарлаад өгөхгүй юу? Энэ болохоор нэг төрлийн ургамал ургуулахад зориулсан. Энэ нь болохоор хоёулаа 6 төрлийн ургамалтай байгаа. Энэ маань болохоор Bluetooth Low Energy гэдэг технологиор хийгдсэн болохоор зөвхөн гэрэлтэй байхдаа ашиглах боломжтой. Энэ болохоор гэрэл нь өөрөө 16 цаг асаад 6 цаг унталдаг юм ажлын горимтой хийгдсэн. Энэ маань болохоор интернетэд холбогдоод хаанаас ч хянах боломжтой ийм төхөөрөмжүүд байгаа. Хөрсний тэр нөөц гол тэр капсулын дотор байгаа бүтээгдэхүүн чинь хэр нийлүүлэлттэй байх юм бэ? Тэрийг бид нэр одоо энэ ашиглаж байгаа капсул маань Оросоос авчирж байгаа капсул байгаа. Тэгээд энэ
Монголд тийм хөрс үйлдвэрлэдэг газрууд байгаа. Бид нэртэй ихний ээлжинд холбогдсон. Гэхдээ яг капсул хийж чадах үгүйг сайн мэдгүй байгаа. Тэгэхээр чи яг одоо хамгийн гол бэлтгэн нийлүүлэгчтэйгээр ярилцаа тохиролцоогоо хийгээгүй байгаа гэсэн үг шүү дээ, тий? Компанийн талаар нэг танилцуулахгүй юу? За. Хэдийн хэмжээний хөрөнгө оруулалт оруулсан байгаа. Одоо болохоор бид нэр ямар ч мэдээж нэгдүгээр ямар ч цалин авалгүй ажиллаж байгаа. Тий, одоо өөрийнхөө цалин малинг нэмээд тий сүүлийн 50 сая төгрөг. Нийлээ 50 саяын хөрөнгө оруулалт хийсэн байгаа юм шүү дээ. Тэгэнгүүтээ бүтээгдэхүүнтэй ийм сампл бүтээгдэхүүнтэй болонгуудаа чи компани 1.5 тэрбумаар үнэлчихсэн байгаа юм тий. Тийм ба. Өөрсдийн хүч хөдөлмөрөөр бизнесээ босгосон шаркуудын хувьд давг сүрэн компани өндрөөр үнсэн нь тийм ч таатай санагдсангүй болол та. Цаашид яриа хэрхэн үргэлжлэх болоо? Танаа гол борлуулж байгаа бүтээгдэхүүн чи яг юу вэ? Тэр хэвэн юм уу, өрн юм уу, хөрсөн юм уу? Одоо яг юу нэ? Гэрэлтэй энэ хүлэмжийг ихний 6 хүртэл за худалдаж байгаа. Дахин би юм худалдаж авахдаа бол мэдээж хэрэг дээр хүлэмжийг худалдаж авахгүйгээр үр хөрсийг худалдаж авах юм байна шүү дээ. Тийм. Тэрийг одоо жишээл анхны удаа худалдаж авсан харилцагч нь хэдэн сарын дараа тэрийг дахиж худалдаж авах юм? 45 хоногийн дараа. Тэгээд тэр апп нь одоо жишээл тарьсан ургамал чинь за 45 хоногийн дараа яг юу гэсэн мессеж өгөх юм? Одоо апп нь болохоор бидний вебсайтртай холбогдно. Тэгээд тэдэн хоногийн дараа та хөлсөө солих хэрэгтэй гэдэг мэдээллийг өгнө. Тэгээд юун дээр дэлгүүрлэг болохоор таны энэ картн чинь хөлсөө солих хэмжээнд хүрсэн байна гэдээ хөлс санал болов. Захиалга нь бэлдээд өгчих юм байна шүү дээ дараагийн. Бэлдээд өгнө тийм. Аппликейшнээс ийм ургамал тарина гэж сонгоод өгсөн байхад бид нэр ямар нэгэн өөр юм тохируулах шаардлагагүйгээр тэр ургамлыг ургуулах бүх нөхцөл бололцоогоор нь хангаж өгч байгаа. Нэгдүгээр нь та нар энэс өмнө өөр хүмүүст одоо ингэ санал болгож ирсэн нь биднээс өөр одоо хүмүүс санал болгож ирсэн бид нэр эндээс өмнө 10-аад пэйж хийсэн байгаа. 10-аад пэйжэн дээр болохоор шууд худалдаж авъя гэсэн хүмүүс байсан. Тэр өрөөнөөсөө 3 худалдаж авах хүнийг олцсон. 200 мянган төгрөгөөр. Энэ санаага ханаас авсан. Бид нэр эхлээд болохоор Мартин гэдэг кинон дээр Марс дээр төмс дээрэлж яах гэдгийг үзээд тэндээс ургуулад яагаад бид нэг ингэ таслаандаа ногоо тавьдаггүй юм болоо гэдэг анхны санаагаа олж аваад амьдрал дээр зөндөө хэрэгжсэн байгаа юм үзээгүй юу? Бид нэр бүтээгдэхүүнээ аваад худалдаж аваад хэрэгжилж өгсөн. Гүг. Яг эний чи хийцэн зөндөө юм байгаа шүү дээ. Яг ингэ одоо энэ чи хэрэгжээд 20 гаруй жил болж байна. Тэ тэрийг үзсэн үү? Үзсэн. Өөр улс одоо тэгээ хэрэгжиж байгаа юм. Яг тэрний бид нэр ижил төстэй бүтээгдэхүүнийхээ нэг шилхийг худалдаж авчираад өөрсдөө хэрэглээд ногоогоо ургуулчихсан. Тэгэхээр тэднээс та нар ямар ялгаатай? Тэднээс ялгаатай зүйл нь болохоор бид нэр илүү тийм ухаалаг зүйлийг хийж чадгаар байсан. Та нар дотор агроном хүн байна уу? Агрономын хүн байхгүй гэхдээ бид нэр зөвлөхөөр авч ажиллаж. Лед гэрэл бол юуг орлуулж байгаа юм л да. Нарны энерги. Тэр зэрэг урах зөвхөн. Ердийн теплицээс бол 3-4 дахин урах зүгнэ. Ер нь бол энэ технологиг хүмүүс юунд хэрэгжилж ийм ихээр одоо баруунд бол супермаркетуудад тавьчихсан. Өөрөө автомат. Яагаад гэж юм гэхээр шин ногоог шинээр нь авчих. Тэр гол зорилго нь хамгийн шинэлэг байдлаар одоо хүмүүст хүргэж байгаа байхгүй юу? Ахын хувьд бол нөгөө амар гой үг мүгээр эхэлсэн болохоор хөвсгөл мөвсгөлгээд хүнсний өмсөл гэсэн гээд өгөр эхэлсэн болохоор их хүлээлттэй байла. Гэтэ хүлээлтэнд хүрсэнгүй шин санааг олж харсангүй яг юуг зарах гэдгийг ойлгосонгүй өшөө дээр нь бас жил 6 сар бид нар ажилласан цалингаа энэ хөрөнгө оруулалтанд оруулаад байна гэдэг чинь таалагдсангүй. Тийм учраас ахын эндээс гарлаа. Марс дээр төмс тариалж болохыг кинон дээрээс харсан залуус амьдрал дээр өөрсдийн санааг хэрэгжүүлэх гэсэн ч дүмгэрэл захиралд таалагдсангүй. Одоо 4 шаркл үлдлээ. Яг санаа таалагдж байна. Арай л түүхий байгаа мó гэж бодоолаа л та. Тийм учраас яг өнөөдрийн байдлаар би бол жишээл хөрөнгө оруулах боломжгүй байгаад бол
сонирхолтой байна. Татуулцлаа. Чин дээр бол электроникийн тал дээр их ажилласан юм биш. Тэрнээс тэр хиймт агрохимийн талаар, биотехнологийн талаар чамд ерөөсөө ойлголт алга. Тийм учраас хөрөнгө оруулаад хамтарч ажиллахад бол татгалзаж байна. Гэртээ шинэхэн ногоо идэх хүсэлтэй хүмүүст бүтээгдэхүүнээ хүргэх зорилготой давгаагийн бизнесээс 3 шарк татгалзлаа. Түүний хөрөнгө оруулалт авах хүсэл нь биелэх болов уу? За, миний хувьд нэгдэж өөрийн чинь үнэлгээ маш өндөр байна. Арай үндэслэхгүй байна. Одоо баталгаатай тийм нийлүүлэгч байхгүй юм байна. Энэ нь бол ердөөсөө яг уу чи технологи талаас нэлээд их судалгаа хийж л дээ. Гол нөө бүтээгдэхүүнээ аягүй сайн судлааг. Би татгалзлаа, би гарлаа. Баярлалаа. Сонирхогчийн хэмжээнд бол чиний энэ бол явна өрхийн хэмжээнд. 3 сая хүн амтай газар нутгаараа дэлхийд 20 дотор багтдаг. Ийм учраас хүмүүс нь ажиллаа хийгээч тэр аль ч утгаараа хөрсөн дээрээ ургуулад хөрсөн дээр ургасан юм идэх нь бол илүү чухал гэж бид нар үзэж байгаа. Бас тэгээд чамдаар ямар ч бизнес төлөвлөгөө алга байна. Зөв миний зүгээс харахад бол жоохон түүхий байна. Тийм учраас би гарлаа гэж хэлээ. Амжилт хүсье. За амжилт. Эхний оролцогч маань хүссэн хөрөнгө оруулалтаа авч чадсангүй. Харин дараагийн оролцогч хэрэгхийг харцгаая. Та бүхэн ШАРКТАНК-ыг үзэж байна. Шаркуудын танкн дотроос ямар бизнес хөрөнгө оруулалтаа босгож авахыг тун удахгүй хүлээн авч үзээрэй. Та мөнгө хаана надгалдаг вэ? Өрөөндөө юу? Өнгөрсөн төлцсөн өчүүхэн жаахан дурсамжиндаа юу? Эсвэл маргааш болоход яг хэвээрээ баах өрөөдөлтөд хадгалаад зүүдэндээ үрдэв биш үстэй. Өөрөөсөө хамтлан байж өрөөлөөс нуун хийсэн хоримтол чинь өдрөөс өдөр төсгөн мэтийхэд өчүүхэн төдий хэвээрэн байж өнөөх валютын өсөлт нэрвдээд тоосон дарагц тойп шиг хөлтө хөрөнгө болж байгаа юм биш үү? Хоримтлал гэдэг бол ус ухад хүртэл таргалдаг хүүхэн шиг. Хойдог дэлгэцээр өөрийгөө үржүүлдэг шижир бат шиг. Өсөн нэмэгдэж өргөжөнд хэлж үржин гаширсаар хүүгээс хүү бодогдож хүнээр бол уртын хугацаанд өгөөчтэй. Сар сардаа дансандаа сайхан тоо харахаас гадна шаардлагатай үед дээд одоод хувирчдаг. Хэн бүхний хүсдэг хэрэглэгч таныг бодсон хадгаламжийн үйлчилгээ хаана байна? Хас банкнд л. Би хэлдэг. Хас банк найдвартай. Хүн бүхэн гэр бүлийнхээ нандин дурсамжаа эргэн сөхөхдөө аз жаргал ягаар бичигдсэн байхыг хүсдэг. Хүүхэд багчууд бүрт хүртээмжтэй цэцэрлэг, спортлог, идэвхтэй орчинд оршин суугчид эрүүл сэтгэл хангалуун амьдарч гэр бүлийн тав тух аз жаргал нандин дурсамжаар хүрэх сайхан амьдралаа та манай хотгонд бий болгоорой. Энд таны баялаг амьдралын түүх зузаанаас зузаан нандин хинэх жаргалтай дурсамжаар хүрэх болно. Ухаалаг амьдралын хэв маяг Санто Смарт Апартмент. ШАРКТАНК үргэлжлэж байна. Артур, ШАРКТАНК тавтаа мөрөл. Баярлалаа. За, 5 шарк хүлээж байгаа бэлэн үү? Билээ. Өөрөө чинь компани үзүүлэх зүйл ихтэй компани байгаа шүү дээ. Тий. Apple-ийн презентац хүртэл заримдаа гацаал Стив Джобс удирдлага шийдсэн байхгүй тий. Тийм зүйл болов яах вэ? Бэлэн байгаа. Тэгэл тухайн үед шууд санаанаас ургуулаад нэг юм сэдэх бах та. Сандарч байна уу? Тэглэг байх гэж сандарч байна. Одоо ШАРКТАНК нэвтрүүлэгт ороод компанида мөнгө босгож ирнэ гэдээ ажилчдаа багийнхандаа амлалтсан байгаа. Тий. Хэрэг хариуцлага мэдрэгдэж байна. Мэдээж мэдрэгдэлгүй л яах. Бараг одоо оройдоо нойр хөрөхгүй тэгэл зөвхөн энэ л бодогдож ирсэн зүйл. Бизнес ингээд салбарт ингээд хүчээ үзээ явж байгаа гол шалтгаан нь болохоор миний охин байнамаа. Тэгээд анх ингээд даав болоод амар их хариуцлага өөрөд эхлэхээр бас юмсыг арай өөрөөр харж эхэлт юм билээ. Ухаалаг амьдрахаар шийдсэн 25 настай залуу маань хөрөнгө оруулалт босгохоор шаркуудтай нүүр тулах гэж байна.
Юу вэ тэр? Айгүй олон өндөр өсгийтэй хүүхэд. За сайн бацхан уу, энэ өдрийн мэндийг хүргэе. Сайхан дуунууд байна уу? Би өнөөдөр та бүхэнд шинэлэг бизнесийн 6%-ийг 30 сая төгрөгөөр санал болгохоор ирлээ. За тэгэхээр саяны одоо 2 морийг одоо гаднаас нь ингээд шинжээд аль нь хурдлах вэ гэдгийг одоо шууд хараад мэддэг. Монголд бол 30 мянган уяач байдаг. Тэдэнд гар утсан дээр одоо өөрсдийнхөө адууныхаа бүртгэлээ хөтлөх мөн тэдний удам угсааг нь одоо харах мөн нэг газраас мэдээлэл тогтмол авах тийм хэрэгцээ байна. 69% нь одоо ухаалаг гар утас хэрэгжилж байгаа боловч одоо хүртэл яг уяач нарт зориулсан аппликейшн гараагүй байсныг бид гайхсан. Тэгээд 5 сарын 1-нд Facebook-ийн хурдан морь сонирхогчдын групп дээр аппликейшн хийвэл хэрэглэх үү гэхэд тэр дороо 1000 лайк цуглуулсан. Энэ бол эрэлт байна гэдгийг биднэрт харуулж бид нар шууд ажилдаа орсон. Тэгээд анхны аппликейшны хувилбараа бид нар 1 сарын дотор гаргаж одоогийн байдлаар 370 хэрэглэгчтэй болоод байгаа. Android хувилбар дээр бас одоо ажиллаж байгаа удахгүй гарна. Тэгэхээр манай аппликейшны нэр болохоор Уяач гэдэг нэртэй аппликейшн байгаа. 3 төлбөрт одоо хувилбартай байгаа. Эхнийх нь болохоор жилийн 20,000-ыг төлөөд 500 хүртэл адууг бүртгээд мөн удам угсааг нь харж болдог. Үнэгүй пост оруулж болдог Facebook шиг. Мөн зарын болонтой. Зарын болон дээр 1000 төгрөгөөр зар байршуулах боломжтой. За хоёр дахь хувилбар нь болохоор 500-аас дээш адуу бүртгэхтэй жилийн 50,000-аар бүртгэж болно. Мөн өмнөх юмнууд дээр нэмэгдээд нэгдсэн одоо арга хэмжээ болон уралдаануудын календар байх юм. За энэ хоёроос тусдаа дахиад нэг хувилбар нь болохоор нэмэлтээр авч болох мэдээллийн хувилбар байгаа. Тэр нь болохоор жилийн 60,000 буюу одоо сарын 5,000-аар сэтгүүл захиалдаг шиг одоо төлбөрт мэдээлэл болон уяачттай хийсэн ярилцлагыг унших тийм боломжтой байгаа. За 30,000 уяачтаас гадна морины хоббитой 50,000 хүн байдгийг бид нар судалгаагаар олж мэдсэн. Тэгэхээр манай нийт зах зээлийн хэмжээ бол 80,000 хүн байна. Тэгэхээр бид 2020 он гэхэд нийт 18,000 төлбөртэй хэрэглэгчтэй болно гэдэгт итгэлтэй байгаа. За бидний анхны хувилбар одоо дөнгөж гараад эхний 7 хоногт бид нар анхны хөрөнгө оруулалтаа босгож чадсан. Тэгээд одоогийн байдлаар 300 саяын одоо үнэлгээтэй болоод байгаа компани дээрээ. Тэгэхээр одоо таны хөрөнгө оруулалт бол бидний одоо эх 6 сарын одоо үйл ажиллагааг дэмжин одоо манай үйл ажиллагааг тогтвортой болгож өгөх юм аа. Тэгэхээр одоо энэ Монголын сайхан өв соёлыг одоо технологитой холбож байгаа энэ бизнест одоо дэмжиж хувь нэмрээ оруулаасаа гэж уриалмаар байна. Манай аппликейшн iPhone дээр одоогийн байдлаар гарсан байгаа. Бүрэн ажиллагаатай ийм аппликейшн байгаа. За Артур хүсэж байгаа дүнжин хөрөнгө оруулалт чинь 30 сая гэсэн үү? 30 сая тийм. 30 саяар хэдэн хувь лээ? 6%. 6%. Окей. Тэгэхээр компани үнэлгээ нь 500 сая. 500 сая гэсэн үг тийм. Гэхдээ чи саяны 300 сая гэдэг тоо хэлжлээ шүү дээ. Тий, 300 сая үнэлгээтэй байсан нь болохоор одоо сарын өмнө тийм үнэлгээтэй байсан. Манай тэр үед болохоор дөнгөж гарсан ямар ч маркетинг хийгээгүй, ямар ч хэрэглэгчгүй байсан үед бид нэр одоо 30 сая хөрөнгө оруулалтаа босгоод наадмын үеэр одоо хүйдэл одог дээр очиж нэлээх маркетинг хийсэн. Тэгээд мөн зурагтаар хэд удаа гарсан. Тэрнээс хойш ингээд 370 хэрэглэгчтэй болцсон явж байгаа маа. 370 хэрэглэгчтэй. Тэд нар нь яг одоо төлбөрөө сарын хурамжаа төлж байгаа гэсэн үг үү? Тий, жилийн яг төлбөрөө төлсөн нь болохоор 20 одоо хүн байгаа. 20,000-аар. Зарын орлого нь орж ирсэн арай болоогүй нөө. Зарын булан арай нээгдэг байгаа. Одоохондоо тий үнэгүй постууд явж байгаа. Android хувилбар нь хязгаар гарах юм. Одоо тестийн шатн дээр явж байгаа. Энэ зөвхөн одоо хурдан морин зориулсан апп гэж ойлгож болж байна. Тий, зөвхөн уяачтад зориулсан яг хурдан морины сонирхолтой хүмүүст зориулсан яг нэг тийм нэгдсэн аппликейшн гэж хэлж болно. Танаа яг энэ та нарын хийж байгаатай адилхан ийм үйл ажиллагаа явуулж байгаа хэр олон юу байна?
Биднээс өмнө 2 жилийн өмнө нэг залуу компьютер дээр тийм програм хийж исэн юм байлээ. Яг манайхтай адилхан аппликейшн бол гар утсан дээр гараагүй байгаа. Өөрөөр хэлсэн 370 хэрэглэгчтэй түүнээс 20 хүн л одоо төлбөрөө төлсөн байгаа. Бусад 350 хэрэглэгч нь цаашдаа үнгүй хэрэглээ явах юм уу эсвэл? Бидний анзаарснаар бол яг үлдсэн хүмүүс нь их цөөхөн адуутай хүмүүс байсан. Зөвхөн гол адуугаал тэмдэглэж авсан байсан. Жишээлх юм бол яг зөвхөн уралддаг хідэн тооны адуу. Манай үнгүй аппликейшн бол эхний 10 морь бүртгэхэд үнгүй байхгүй. Тэгэхээр тэгж явж илээ. Та хэлэхдээ түрүүн бид нар анхдагч нь гэсэн тий. Нэгдүгээр тэрийг юугаар батлах юм? Хоёрдугаарт яг анхдагч гэсэн тийм яг энэ аппликейшнийг хамгаалж байгаа зохиогч ирэх юм уу, патент тийм байна уу? Тий, бидэрт зохиогчоо ирэх одоо оюуны өмчийн газар бол бид нар материалаа өгсөн байгаа. Тэгээд анхдагчаа одоо хэрхэн нотлох вэ гэх юм бол одоо бидрээс өмнө яг ийм гар утасны аппликейшн дээрээс нь төлбөртэй тэгээд яг худалдаж авч ирсэн тийм аппликейшн бол ерөөсөө байхгүйсэн. Иймэрхүү чиглэлээр бол Монголын морин спорт уяжтай холбоонд олон санал ийм бас иймэрхүү хөгжүүлэгч орлогууд байсан. Тэгэхээр энэ дээр хамгийн гол зардал том хүндрэл нөө дата бааз бүрдүүлэхэд байдаг байхгүй юу? Тэгэхээр дата баазаа ингээд хэрэглэгчд нь орхичоор зөв үнэн бодиттой дата бааз бүрдэнэ гэдэг тэр итгэлтэй байна. Одоо тухайн хүн өөрийнхөө адуу сүргээ өөртөө зориулж бүртгэж байгаа байхгүй юу? Тийм болохоор өөртөө зориулж худлаа мэдээлэл оруулах нь бага болоо. Харин бол захирлын эргэлзээ төрж эхэллээ. Харин бусад шаркууд ямар сэтгэлдэлтэй байгаа бол одоо мэрэгжлийн холбоо гэж байгаа Монголын морин спорт уяжтай холбоонд хандаж үзсэн үү? Яг наадмын үеэр бол уулзсан өөрсдийнхээ танилцуулга бол тавьсан. Тэгээд тэрнээс хойш одоогоор бол яг хамтарч ажиллах тэр нөхцлүүдэд одоохондоо бол яриаг байгаа. Артур, юуны өмнө ийм сонирхолтой санаа гаргаад апыг хөгжүүлээд одоо хэрэгжүүлсэн чинь баяр үргээ таалагдлаа. Яг Монголынхаа орчинд одоо манай онцлог тохирсон айгүй сонирхолтой ап байна. Ариун мод захирлын хийж байгаа юмдаа би бас санал нийлэхгүй байна л да. Яг хэрэглэгчд нь өөрсдөө оруулах хэрэгтэй. Одоо жишээл ресторан зочид буудлыг дүгндэг янз бүрийн апп байдаг шүү дээ. TripAdvisor өөрөө гэдэг дандаа хэрэглэгчд өөрсдөө оруулдаг. Хэр олон хүн оруулах тусмаа тэр апп нь илүү үн цэнтэй болдог. Тэгэхээр тэр бол маш зөв одоо та нар аргаа олсон байна. Зүгээр эргээд би нөгөө үнэлгээнд дээр чи ярих гэдэг юм л да. Яг одоо 500 саяар үнэлчээд байна. Мэдээж хэрэг танад одоо ашиг орлого гэж яриад их юм нэх байхгүй байна. Тэгэхээр одоо хэрэглэгчийн тоогоор нь харъя л да. 500 саяыг та нар 2-3 жилийн дотор 10 мянган хэрэглэгч болно гэж шүү дээ, тийм. За хялбараар нь 10 гэж бодъё заяа. За 10 мянга гэдэг чинь нэг хэрэглэгчээ та нар 50 мянган төгрөгөөр үнэлсэн юм байна шүү дээ. 500 янз янз байгаа тий. За дунджаар 60. 60-аар юм уу тий. Тэгэхээр энэ чинь арай өндөр үнэлгээтэй байгаа юм биш юм уу гэж хэлэх гээд байна л да. Би энийг илүү сайн тайлбарлах хэрэгтэй юм шиг байна. 20 мянгаар болохоор 500 хүртэл адуу, 50 мянгаар болохоор 500-аас дээш адуу. Хязгааргүй юм уу? Тий, хязгааргүй. За тэгээд энэ хоёр дээр нэмэлт байдлаар мэдэн орж ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр жишээлх юм бол 500-аас дээш адуутай хүн 50 мянгаар авчлаа. Дээрэс нь мэдээлэл одоо унших сонирхолтой нь 60 мянгаыг нэмээд 110 мянгаар. Тэр нэмэлт одоо тий, нэмэлтээр гэсэн. Борлуулалт болох нь шүү дээ. Дээрэс нь манай одоо орлогын модель дээр бол зарын одоо юунууд бас байгаа. Би сая үзлээ л дээ. Артурын өөрийнх нь зургийг оруулаад ингээд нэр мөрийг оруулаад ингээд морь бүртгэж байгаа юм шиг үз. Тэгээд яг ингээд бүртгээд хадгалах гэхээр юу яаж юм те? Тий, notification гарч байгаа. Сонгох хэрэгтэй юм байна. Яг одоо 20 мянган юм уу 60 мянган дээр сонгох хэрэгтэй юм байна да. Тий. Яран бол нэг сумын наадамд морь уралдуулахад 20-оос 50 мянган төгрөгийн хураамж төлдөг байхгүй нэг уралдаанд дунджаар. Тэгэхээр бол 500 хүртэлгээд чи бол ерөнхийдөө бас амьдралыг нэлээд сайн судалсан байна. Сайн судалсан байна. Тэгээ энийг цааш хөгжүүлэх тийм мэрэгжлийн хүмүүс үү та нар? Ямар мэрэгчлэлтэй хүмүүс вэ? Би болохоор бизнесийн магистртэй. Манай одоо програм хөгжүүлэгч бол яг энэ мэдээллийн технологиор төгссөн. Тэгээд дизайнер бол бас өөрөө дизайнерын чиглэлээр ингээд сурсан. Тэгээд биднийг одоо ганц нэгтгэж байгаа юм нь ерөөсөө яг энэ морины сонирхол байгаа. Таагураас одоо яг морь сонирхдаг хүмүүс яг байгаа юу те? Байлгүй гуруулаа сонирхож байгаа. Гуруулаа сонирхдаг те? Энэ ашигын маржин тэгээд 40%-тай. 40%-тай. Цэвэр ашигын маржин. Цэвэр ашиг.
татврын дараах. Нэгсэндээс одоо нэг жилдээ чи эхний жилдээ 120 саяын цэвэр ашиг хийнэ гэсэн үг. Хэрвээ 5,000 хэрэглэгчтэй болж чадах юм бол арай өндөр биш үү? Та нарын энэ үнэлгээ, компани үнэлгээ, энэ юусэн хийсэн ажилтай чинь одоо судлаанд бол одоо тийм их зардал гараагүй те. А яг идээ бол гоё олж харсан байна. Санааг бол гоё олж харсан байна. Дутуу юм гүйцэх гэсэн байна. Хэрэгцээ бол байгаа юм шиг байна. Тэ? Тэгэхээр зүгээр үнэлгээгээ дэндүү өндөр тавьчихад байгаа юм биш үү? Миний бодлоор манайх үнэлгээг харин ч арай багаар тавьсан. 18,000-аас ч илүү их хэрэглэгч цаана одоо байх боломжтой. Бид нар судалгаагаа бол аль болох яг бодит байдал дээр ингээд үндэслэж хийсэн. Дээрээс нь нийт орлого нь бол одоо 900 саятай гарч байгаа. Тэгэхээр орлого дээр бас зарим одоо үед компани үнэлгээг одоо тогтоох тийм тохиолдол байдаг. Одоо энэ бүх зүйлийг ингээд нийлүүлээд одоо 500 саяар үнэлэх нь зөв юм байна гэж шийдэлсэн. За. Тэгээд юу судалгаагаа яаж авсан? Судалгаагаа Facebook-ээр тэгээд зарим уяач нартай бас бичлэн уулзаад яг энэ асуултын дагуу бас асууж явсан бас. Хэдэн хүнтэй бичлэн уулзсан? Бичлэн бол нэг 20-од хүнтэй л уулзсан баг. Та бол Facebook-ээр судлаа ер нь бодит гарна гэж үзэж байна уу? Яг уу нэг 80% мөвтэй бол бодит гарна. Ер нь бол чи нэг зүйлийг зөв харсан байна. Морин спорттой холбоотой бол чи энэ асуудлаар уулзаад бол одоохондоо амжилт олохгүй. Тэнд хүмүүс өөр үзэл бодолтой осод явж байгаа учраас. Нөгөө талдаа бас зүгээр ариун болдын хэлдэг үнэн. Зах зээлээ бол амраагийн хэлдэг үнэн тий. Яг тэгэхээр одоо бол морь гэдэг юм чинь юу гэж хэлэхээр нэг хөдөлгөөнгүй ресторан биш, зам биш, барилга биш. Тийм учраас энэ юм чинь хэрэглэгч өөрөө оруулаад найдвартай мэдээлэл аавна гэсэн юм байхгүй. Дээрээс нь болохоор Монгол улс өөрөө бүртгэл байхгүй. Одоо хүн нь яг ямар ч байсан гэсэн бүртгэлтэй нэг 80%, 90% бүртгэлтэй байх гэж бодож байгаа. Тэ үнэн байж магадгүй. Яг энэ бол амраа гэж одоо өнөөдөр нэрээр орцсон байж байгаа. Мал бол адуу бол тэр тусмаа хүмүүнийх бол ерөөсөө ямар ч тийм удмын сангийн бүртгэл байхгүй. Хэрвээ чи тийм удмын сангийн бүртгэл байхгүй тодорхойгүй юмдаар хүний амаар юм хийх юм бол сүүлд нь энэ бол маргааны их усүр болно. Ягаад гэвэл сүүлд энэ юу болох вэ гэхээр энэ бүртгэснээрээ энэ удмынхаа сангаар энэ хурдан морь гэж хэлээд тэр хурдан морь тэр уяач заргаж үн мөнгө олох чамаас гадна тэр уяач чиний айпээр дамжуулаад орлого олох их усүр гарч чадж байгаа байхгүй. Тэгэхээр энэ чиний энэ бол цаашаа ингээ хөгжих юм боломжтой юм даваа зөв хэрэглээд явах юм бол юм олон даваа талтай байгаа. Малын удмын сангийн бүртгэлийг эхлүүлж байгаад Чимбат захирал таатай хүлээн авлаа. Харин хөрөнгө оруулалт хийх хэсгээ хэрхэн шийдэх болов? Тийм учраас миний хувьд бол сонирхож байна. Хөрөнгө оруулах одоо бас санал хэлэх гэж байна. Босод энэ хүмүүс яад л анхны чинь юу үнэлгээ болж байгаа өндөр байна гэдэг дээр бол санал нэг байна. Тийм учраас би эхний ээлжинд ямар саналтай авах гэж байна гэхээр 30 саяд чинь 15% гэсэн одоо санал өгч байна. 15% гэсэн үү? Тий. Тэгэхээр манай одоогийн байгаа үнэлгээг бууруулчихж байгаа болохоор уучлаарай. Яг таны саналыг бол хүлээж авах боломжгүй. Тэ чи сайн бод. Яг тэгвэл танаа үнэлгээ чинь ирээдүйн үнэлгээ. Тэгээ хэрвээ та нар одоо мөнгө босгох чадахгүй гэвэл та нар хизээч энэ үнэлгээнд хүрч чадахгүй. Апп чинь дутуу. Android дээр гараагүй. За нэмэлт хөгжүүлэлт сайжруулалт хийх юм би ч гэсэн хэрэглээд үзэхэд харагдж байгаа байхгүй. Тэгэхээр мөнгөө босгочоод тэгээд тэр үнэлгээндээ хүрэх нь илүү чухал. Тэгэхээр дөнгөж одоо 5 сард байгууллагатаа дөнгөж гарааны бизнесээ эхлүүлээд явж байгаа хүмүүс залуучдын хувьд одоо шунал ингэж хэлэхэд хааш чинь зүгээр бодит үнэлгээтэй байх хэрэгтэй. Би гол нь танаа энэ одоо ирээдүйд олох чинь биш. За энэ хийсэн апп чинь биш. Чамд танаа багт одоо итгэж байгаа. Яг гэвэл та нар бол одоо сонирхол байна. Тэрний чинь үнэлж байгаа байхгүй юу? Өнөөдрийн төвшөнд бол. Яг өөрийн чинь мөнгөн урсгалын одоо төсөөллөөр энэ жил 5,000 нэтрийг яхахлаар жилдээ бол шарк хөрөнгө оруулалт гэхэд дор хаяж 5 жилийн дараа л хөрөнгө оруулалтаа гаргахаар байгаа байхгүй. Тэгэхээр Чимбат захирлын одоо саналыг бол би бас нэлээд
зах зээлтэйгээ ойрхон бас ур чадвар одоо юу гэдэг чинь та нарын энэ зэргийг бас нэлээд өндөр үнэлсэн үнэлгээ гэж бол харж байна. Яг нь би яг үндэ бол тэгж бодохгүй. Яг тэгэхээр одоо манай анхны хөрөнгө оруулагч бол 30 саяар одоо манай 10% авсан байгаа. Тэгэхээр манай компани үнэлгээ бол 300 сая болсон. Тэгээд тэрнээс хойш одоо сарын хугацаа өнгөрч байгаа. Одоо яаж ч одсон манай компани үнэлгээ бол өссөн. Яг тэгэхээр тухайн үед зүгээр зөвхөн санаа байсан энэ бол. Одоо бол ингээд яг бодит хэрэгжилж байгаа худалдаа тавьсан хүмүүст одоо хэдэн хувьцаа эзэмшигч байгаа юм тэгэхээр одоо нэг л хувьцаа эзэмшигч дээрэс нь одоо бит хоёр үүсгэн байгуулагч гэдэг 3 хүн байгаа гэсэн үг. Та гурав бол 90% эзэмшээд тэр 30 саяыг өгсөн үн 10% эзэмшсэн юм шүү дээ. Тэгэхээр чиний хамгийн сүүлд нөө арилжаалсан яг уу тоо хэмжээ бол одоо энэ зах зээлийн зарчим бол хамгийн бодиттой үнэлгээ гэж яг авч үздэг л тэ. Тэгэхээр 10% нь 30 сая гэдэг үнэлгээнд дэр бол минимум тогтцоод байгаа юм байна тий. Тэгэхээр бас Монголд ийм залуучууд нэмэгдээд тэгээд ийм аппликейшн зөрөгтэйгээр хийж нэгдэхэд бас баяртай байна. Наач миний мэдих салбар биш учраас би татгалзаж байна гарлаа. За миний хувьд би өмнө хэлсэн санаа нь айгүй таалагдж байна. Залуучууд нийлээд айгүй сонирхолтой ап гаргасан гэдэг нь айгүй тийм мундаг байна. Баяр хүргэе. Хөрөнгө оруулагчийн хувьд бол би сонирхож байна. Миний санал болохоор 30 сая чинь мөн л 15% гэж хэлмээр байна. Яг одоо бодит үнэлгээ нь миний хувьд бол тэгж харагдаж байна. Та нар мөнгөө босгочоод дараачийн одоо том юундаа орох чинь нэмэр олно. Ирээдүйн үнэлгээний өсөлт чинь илүү байх болов гэж би бодож байна л да. Цаашд хөгжөхөд энэ тоонууд дээр бас нэлээд сайн бодох хэрэгтэй. Заримдаа ганцаараа 100 төгрөг олж яснаас дөрүүлээ 500 төгрөг олоод 125 болох эдгээр чинь сонголтын асуудал шүү дээ. Энийг л одоо шеэрлэн хөгжин хөрөнгө оруулна гэж яриад байгаа шүү дээ. Тийм учраас энэ дээрээ зөв тооцоолохыг хичээгээрэй. Тийм учраас Чамбат захирлын тавьж байгаа саналыг дэвжиж байгаа тул одоо эндээс хөрөнгө оруулалтаас татгалзлаа. Миний хувьд бол түрүүн би асууж байсан анхдагч гэдгээ өнөө биш үү гэдгийг те. Тэрийг нэг сайн баталж чадсангүй. Facebook-ийн судалгаанд би нэг итгэдэггүй. Тэнд бол яг зөвхөн дуртай усуул лайк дардаг, дөргөөнийхөө яадаг. Тийм нэг чөлөөтэй юу байгаа. Учраас би бол татгалзаж чинь хөрөнгө оруулахаас би гарлаа. Артур ингээд шаркууд ерөөхдөө саналуудаа хэллээ. Одоогийн байдлаар 3 шарк нь татгалзаад гарсан байна. Нөгөө талаас 2 шарк нь жавд ингээд танай компанид хөрөнгө оруулалтыг санал тавилаа. Чимба захирал 30 сая төгрөгийг өгье. Гэхдээ компани 15%. Миний хувьд мөн адил 30 сая төгрөгийг өгье 15%. Тэгээ зөвхөн одоо хэвлэгчдийн тэр хураамж биш. Бүр цаашлаад хэдэн жилийн дараа зах зээл болох л гэж бодож л да. Уяач нь хоорондоо морио одоо одолтаалдаг. Тэгэх юм бол одоо цахим төлбөр тооцоо тэр цахим зах зээл гэдэг утгаараа тэр нь надад аягүй сонирхолтой байна л да. Би бол 15%-ийг амраатаа хуугаад ороход бол санал тавьж байна. Яг бол хоёр талаас орё. Яг бол энд бол бас давуу тал байгаа. Хөрөнгө оруулалтыг цаашдаа бол энэ нэг 300 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар ингээд зогсгоо ажил биш. Яг бол энэ их хэмжээний хөрөнгө оруулалт орно. Энэ тэгжээж одоо энэ олон юм хамарсан хүнд үйлчлдэг ийм систем болох учраас тэр талаасаа бол хамтраад орё гэсэн саналыг бол би хамраад бас тавьж байна. Давхар. Одоо бол чиний сонголт. Хэрв оролцогч Артур энэ саналыг хүлээж авбал 2 шарктай хамтран ажиллах болох нэ. Харин тэр шаркуудын саналыг хүлээж авах болов уу? Таны мөрөөдлийн орон сууц Санто смарт хотхон
Хотын А зэрэглэл цэвэр агаарын бүст байрласан манай хотгоны айл бүрт смарт хоум систем суурилсан бөгөөд та бүхэн гэрээсээ хүүхдийн тоглоомын талбай, ахмадын нарлаг хэсэг гээд хотгоны эргэн тойрныг харах боломжтойгоос гадна гар утсаараа гэрийнхэн захиргаа хэрэгсэл гэрэл чийдэн өдөрдөн хянаж цэцэрлэгдгүй хүүхдүүдээж харан баясах боломжтой. Хотгон дотроо цэцэрлэгтэй 2 давхар автомашины гаражтай Санто Смарт апартмент 2 дугаар ээжийн захиалга авч эхэллээ. Энэ үгэнд бүхэн дуртай. Гэвч ургамал шиг услахаар ургаж, улс уушуурхаар дагаж, сүлжээнд орохоор үржиж, зургийн шеэрлэхээр зузаардаг гэдэг биш. Та сайтнууд, тэр бомтнууд, бизнесмэнүүд мөнгөтэй бүх хүнээс та юунд итгэдэг вэ гэж асууж үзээрэй. Тэд танд фонд, азанд эсвэл бурханд гэж хэлэхгүй. Тэд зөвхөн банкнд итгэдэг л гэж хэлнэ. Зөв банкнд итгээд зүгээр санхүүгээ хариуцуулчихад мөнгө чухал бишээ гэдээ инех өрөөдөл биш бодит боломж таны дэргэд ойрхон байна. Өсөл төгжил тэмүүлсэн, таны хэрэгцээнд тохирсон салбар бүрэн 5 тухтай санхүүгийн үйлчилгээг саадгүй хүргэх харилцагчтай үн цэн өргөөжтэй бүтээгдэхүүн үйлчилгээг үзүүлж чаддаг тэнцвэртэй бүтэц доктортой засаглалтай байгаль орчин дээлтэй нийгмийн хариуцлага хэрэгжүүлэгч ийм л банк. Бид итгэдэг хас банк найдвартай. Нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч Хас банк амьдралд ашид хамтдаа. За ийм санал тавьж байгаад маш их баярлалаа. Миний бодлоор та хоёрыг хоёулангийн хөрөнгө оруулагчаар авал бидэнд ч бас илүү одоо хэрэгтэй. Тэгээд цааш одоо бизнесээ өргөжүүлэхэд бас маш их чухал ач холбогдолтой болно. Гэхдээ компани үнэлгээг одоо бууруулсан яг бидний хувьд бол одоо бид нар бас бизнес хийж байгаа эхэлж байгаа ч гэсэн одоо бид нар адилхан бизнесмэнүүд болж байна. Бидний хувьд бол энэ нэлээд ашиггүй одоо санал байна. Тэгэхээр би дахиад одоо шинэ санал хэлэхэд одоо 6%-аас би 30 саяар 8% хүртэл өсгөё. Тэгэх юм бол нийт зах зээлийн одоо манай компани үнэлгээ 375 сая болох юм. 30 саяг 8. Тэгэхээр 15-ыг 4-4 өгсөн үг шүү дээ, тий? Би бол одоо шууд таталцж байна. Ганцхан санал тавьсан. Эргэж буцахгүйгээр тий 15%-ыг 30 саяар амраатай хамтраад ороход бол болж байна. Өөр бол одоо дийл байхгүй л гэж. Амраа тэгээ саналаа хэлээ. Тий, миний үнэлгээ яг би нэлээд өөрөө чи хийсэн тоонуудыг харлаа л даа. Тэгээд яг цэвэр үнэлгээн дээр тогтох юм бол одоо миний хэлсэн санал болон Чимбат захирлын хэлсэн санал бол бидний хувьд бол тохирсон үнэлгээ гэж хараад байна л да. Тэгэхээр тэрнээс 15-аас шууд 8 бүр бараг 50%-аар буулгана гэхээр бас ирээдүйн өгөөч талаас бид нар ч гэсэн миний хувьд бол арай л тохиромжгүй харагдаад байна. За тэгэхээр надад нэг бодох цаг хугацаа хэрэгтэй. Бодож байгаад хэлье. За. Би хамтрагчтайгаа нэг ярьж байгаа. Болно шүү дээ. Ер нь бол тэгтээ айгүй сайхан санал тавьлаа шүү дээ. Яг л одоо тий Монголын нөхцөл тохирсон. Зөв хийх юм бол айгүй боломжтой. Цааш нь хөгжүүлж чадвал. Тэр сая ингэж юм л таа. Одоо Чимбат ах болохоор одоо 30 саяар одоо энэ намар ахтай цог нийлээд 15 тэгээд одоо $1.5 хувааж орё гэдэг байхгүй. Тэгэхээр би эсрэг нэг санал тавьсан чинь 30 саяар 8% гэсэн чинь шууд гардаа гэдэг байхгүй. Тэгэхээр ерөөсө ганц л санал байна гэдэг байхгүй. Эсвэл аав эсвэл байлгүй. 30 саяар 15%. Хоо. Та хоёрын саналыг хүлээж авах орлоо. За. За. Баярлалаа. За. Баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. Та итгэж чадаа. Бизнес орж шүү. За баярлалаа. За.
За баярлалаа. За баярлалаа. Артур маань маш их хэрэгэлдсэн ч Чимбат болоод амар төвшин захиралтай хамтарч ажиллахаар боллоо. ШАРКТАНК-ийн хамгийн анхны хөрөнгө оруулалт хурдан морины удмын сан хөтлөх уяаж аппликейшн болж хямртай сайхан эхэлж байна. За Артур юу болов? За хөрөнгө оруулалтаа босгож чадлаа. За хэдэн өөр? 30 сая 20% биш 15% сандарчлаа. Хоёр хөрөнгө оруулагч орж ирж байгаа нь биднэрт маш ашигтай болж эхэлж байгаа. Зөвхөн мөнгөөр одоо хэмжигдэшгүй бас тийм давуу талууд орж ирж байгаа болохоор сая хамтрагчтайгаа ярьж байгаа. Тэгээд саналыг хүлээж авлаа. За баяр хүргэе. За баярлалаа. ШАРКТАНК-ийн ерөнхий ивент итгэгчээр амьдралд ашид хамтдаа. Хас банк ивент итгэгчээр ухаалаг амьдралын хэв маяг Санто Смарт апартмент хамтрагчаар үндэсний үйлдвэрлэгч Шар доктор ажиллаж байна. Сайн бацхан шаркуудаа өнөөдрийн мэндийг хүргэе. Жодомб гэдэг утасны дизайнер зохион бүтээгч мэрэгжилтэй 15 он сургуулаа төгссөн. Тэрнээс хойш одоо 2 жил гарангийн хугацаанд яг хуваараа ингээд гэрээ захиалгын хувцас хийгээд урлаад явж байна. Тэгээ миний баруун гартал бол одоо хийсэн хувцснууд маань сүүлд 17 онд гаргасан коллекшн байна. Яг хөрөнгө оруулагчаас миний яг санал болгож байгаа санхүү бол 120 сая. Тэгээд ашигын 30%-ийг эзэмшүүлэх бодолтой байна. За хүрэлцэн ирсэнд баярлалаа. Баярлалаа. Өөрийнхөө бизнесийн талаар жоон танилцуулах хийх үү? Би бол яг захиалагч юу хүсэж чинь тэрэнд нь тулгуурлаад эскиз гаргаад биес нь яг шаардлагатай эсгүүдээс нь одоо би хэмжээг нь аваад түүн дээр зохион бүтээлтийн аргачлалаар эсгүүрээ гаргаад тэгээд оёод чимэглэх шаардлагатай бол одоо загвараас нь шалтгаалаад чимэглэлээ хийгээд ингээд бүгдийг хийж гүйцэтгэв. Өнөөдөр Монголд бас олон загвар зохион бүтээгч нар улшин гарч ирж байна. Та тэр бусад дизайнеруудаас одоо юугаараа өөр гэж бодож байна? Тэднээс яг юугаараа ялгарх уу гэхээр миний яг бүтээлүүд нь болохоор загварууд илүү эмгтээлэг, тэгээд байгалийн өнгө эсийг харуулсан илүү натурал талдаа, тэгээд жоохон сүнслэг тийм дүр төрхтэй тиймэрхүү загварууд. Ингээд загварууд харж ин л та. Жишээ нь одоо энэ гоёлын даашинд ямар хугацаа орох уу? Хэдэн цаг зарцуулсан бэ? Ер нь отгтуур хувцас бол ер нь бол жоохон гар ажиллагаатай байдаг. Яг үйлдвэрлэлд ороод ингээд яг салонд ингээд яг ажилчдад ингээд ажлаа хуваарлаад өгөх юм бол нэг загвар бол ойд нь 2 өдөрт. Тэгээ чимэглэлдээ очиод нэг өдөр ингээд 3-аас 4 хоногийн дотор гардаг. Тэгэхээр та өөрөө нөгөө 5-10 одоо хэд хэдийн оюуталчин ажилд аваад ингээд үйл ажиллагаа явуулаад энэ компани хэмжээнд аваа явуулахлаар үйл ажиллагааны зардал гэж одоо гарна шүү дээ, тийм. Тэрний төсөөл байгаа юу? Тэргээр би яг тэр талаар бол яг сайн ингэж тооцоол гаргаагүй байгаа. За сайн байна. Сайн байна. Ажлын байртай юу? 2 өрөө байранд өгдөг. Тэгээд амьдраад нэг өрөөгөө яг урлан болгоцсон. Одоо бол борлуулалт ерөөсөө хийгээгүй юм уу? Орлого олж байгаа юу? Орлого бол олж байгаа. За өдрийн орлого эсвэл одоо жилийн орлого, сарын орлого хэд вэ? Сард бол 700-аас 800 мянган төгрөгийн яг захиалга авч байгаа. Ашигтай юу? Яг одоо би нэг хүн цалинжуулаад яг ингээд амар том метр квадраттай байранд ингээд турист төлөөгүй байгаа учраас ер нь бол яг одоо яг хүмүүсээ ингээд татаад ингээд хүмүүстэй юм хийж өгöd яг ингэж байгаа тохиолдол болж байгаа. За сайн байна уу? Сайн байна. Чиний алсын хараа гэж юм байна уу? Ер нь яаж бизнесээ хөгжүүлэе гэсэн ямар бодол санаа байна? Яг ойрын нэг 5 жил 6 жилдээ ч юм уу илүү том тийм үйлдвэрлэл тийм томоор бол бодохгүй байгаа. Монголынхаа нөхцөлд ингээд илүү гоё те загварлаг VIP үйлчлэгийн тулгуурсан юм бүтээгдэхүүнүүд хийх. Одоо энэ 120 сая босхийг гэж юм байна шүү дээ, тийм. Энэ 120 сая юунд зарцуулах юм? Цалин, тоног төхөөрөмж, түүхийд материал, тэгээд дулаан, цахилгаан. Fashion show, runway show одоохонд хийгээгүй байгаа юу, тийм? Одоохон хийгээгүй. Гэхдээ би яг энэ сүүлд гаргасан загваруудаар сая 6 сарын 13-нд хар суудан дээр нэг шоунд оролцсон. За. Хамтарч оролцсон. За сайн байна уу? Сайн байна уу? VIP үйлчлэгээ үзүүлэх гэж байгаа мó VIP хүнд үйлчлэх гэж байгаа мó? Ер нь бол яг аль аль нь. Одоо ийм хурим хийх гэсэн ингээд
хурж ирээ. Яг өөртөө зөвхөн зориулсан одоо цааргаан цахин давтагдчихгүй гэсэн тийм загвар үйлчлэнэ. Тэг бүхэл салонууд тэгжил хийж байгаа шүү дээ. Өөр салонд явж байгаа хүнийг л өөр луга татах гэдэг шүү дээ. Тэгэхээр тэр үйлчлүүлэгчтэй ч юм уу юу өгөх гэдэг яг энэ мөнгө зарцуулсан. Үйлчлүүлэгчд яг сайн чинэрийн материалаар одоо илүү одоо өрсөлд түвшнөрөөс илүү одоо судалгаа хийгээд илүү гоё чамин ч юм уу аль эсвэл үнийн одоо хувьд баг зэрэг хямд тийм боломж л. За баярлалаа. Та ер нь өөрийнхөө энэ загварыг заавал өөрөө хийгээд зарах биш. Аль нэг газартаа хамтраад санаа оноогоо хамтраад ажиллах тийм сонирхол, тийм оролдох хийж үзсэн үү? Одоо хамтрах яг тийм нөхцөл гарвал бас бодож байна. Хөрөнгө оруулагчид маань Жаданбаас бизнес төлөвлөгөөг нь дахин лавлаж асууж байгаа нь учиртай. Дүүний бизнес цаашид хэрхэн өргөжих боломжтойг л харах зорилготой юм. Харин одоо шийдвэр гаргах мөч. Мэдээж хэрэг юм гоё даашинзууд бол одоо үнэтэй байдаг те. Тэр нь бас тэднийг худалдаж авах хууц одоо ийм даашинз хий гэсэн хүсэл мөрөөдөл чинь зорилго чинь бол маш сайхан байна. Баярлалаа. Тэрийг бол би үнэлж байна. Гэхдээ энэ бизнес айгүй хүнд. Би энийг бас яг өөрөө эмхтэй хүн гэдэг утгаараа сонирхож ирсэн. Надаас загварын ертөнц таалагддаг тий. Гэхдээ маш хүнд салбар. Монголд бол тийм ур чадвартай үйлдвэрлэлийг одоо тэтгэх тийм хүн хүч оюуталчин доктор суршилтай ажиллах нь болвол ховорхон. Энэ дээр бас би арай л цаг нас магадгүй болоогүй юм болов гэж харж байна. Тэгэхээр ийм шалтгаануудаас одоо үндэслээд би бол татгалзаж байна, би гарлаа. За энэ бол миний эрхэлдэг бизнесээс их хол бизнес байна. Гэхдээ би зүгээр яг хуу бизнесийн талаас чамд зүгээр цааштай зөвлөгөө өгье гэж бодож байна. Нэгдүгээрт нь чи бол авьяастай юм байна. Баярлалаа. За хоёрд нь юу гэж нэхэр чи бас мөрөөдөлтэй юм байна. Битгий энийг гаргахаар өөрөө одоо олон улсын тэмцээн, дотоодын юмар танигдаад өөрөө одоо энэ урлагийн одууд шиг болоод ирвэл энэ бизнес чамайг дагалдаад явчихна. Тэр үед чи өөрөө дороо хүн ажиллуулад өөрөө одоо ерөнхийдөө заны хийгээд авдаг юм. Энэ чиглэлээр явбал чи амжилт олох байх гэж бодож байна. Тэгээд би эндээс гарлаа. Баярлалаа. Тэгэхээр дизайнер хүн гэдэг чинь яг үнэхээр ийм одоо уран бүтээл бий болгодог. Тэгээ энэ уран бүтээлч бол за би бол мэрэгжлийн хүн биш. Гэхдээ надад л гоё юм бол гоё харагддаг учраас би бол гоё юм аа таньдаг. Тийм болохоор гоё харагдаж байна. Яг ингээд 120 сая 30% 120 сая гэж чи компаниг 400 саяар үнэлсэн юм байна шүү дээ. Өөрөөгөө 400 саяар үнэлсэн. Өөр чинь компани гэж байхгүй юм байна шүү дээ. Ерөнхийдөө бол. Тэгэхээр яг одоогийн байдал өнөөдрийн энэ шатанд байгаа чиний одоо энэ бүтээл чинь 400 саяын үнэлгээнд хүрэх үгүй гэдэгтэр жоох хэрэгэлзээтэй. Ирээдүй байна уу? Байна. Харагдаж байна. Тийм болохоор чи нөө хөрөнгө оруулагчаас 120 сая ч юм уу хэдэн саяыг одоо мөнгө босгохоос одоо илүү спонсор юм уу одоо нэг хамтрагчтай болмоор юм шиг санагдаад байгаа байхгүй. Яг өнөөдөр хөрөнгө оруулагчийн одоо 120 саяыг одоо өгөө хөрөнгө оруулах гэхэд арай л бэлэн биш байна л да. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар би бол татгалзаж байна. Тэгэхээр амжилт хүсье. За баярлалаа. 3 шарк хөрөнгө оруулалт хийхээс татгалзлаа. Жаданбын хувьд загварын салбарт өөрөө гарч ирэх эсвэл хөрөнгө оруулалт босгож цааш ахих 2 зам бий. Үлдсэн 2 шарк хэрхэн шийдвэр гаргах болоо? Бүх технологийнхаа үйлдэлүүдийг өөрөө хийж чадж байгаа чинь бусдад одоо дахиад сургаж зааж авч явахад бол сайн менежер болох тийм боломж байна. Чи өөрөө механик инженер байгаад ийм араншинтай байгаа бол би чамайг ажилд өрмээр л байна. Ийм сайн араншин байна чамд байгаа. Сургаад баярлалаа юм бол тоо. Тийм учраас амжилт хүсье. Яг өнөөдөр эрт байгаа учраас би бол энд бол одоо хамтарч ажиллах хөрөнгө оруулалтаас татгалзаж байна. Уучлаарай. Чи ядтаа нэг ажилчин аваад үзсэн бол те. Яг номоор нь шүү дээ. Тэрнээс чи манай гэртээ юм аяадаг гэсэн үг шүү дээ. Нийгмийн даатгалын төлөөд, татвараа төлөөд ингээд үзсэн бол энэ тооцоо их өөр харах ажээ. Тэгэхээр би таны тооцоонд бол итгэхгүй байна. Ийм 120 сая төгрөг оруулахад
өнөөдөр эрт байна гэж бодож байна. Тийм учраас эндээс гарлаа бай. Амжилт хүсье. За баярлалаа. Энд гэдэг гоё хийсэн байна те. Энэ мундаг хөдөлмөрч залуу. Ийм хүмүүс Монголд ийм залуучууд ховор олчаад байгаа байхгүй юу? Харин Монголд бол ингээд хөдлөөд васаагуулаад зэрэг шаардлагатай байхгүй. Айгу зэрэг. Сайхан. Тэгээд авьяастай л хөвгтөн тийм. ийм шаргуу хөдөлмөрч залуучууд олон байх хэвээр. Сайн бацгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Давааны Баатардан гэдэг санхүүгийн салбарт ерөнхийдөө 8 жил ажиллаж байна. Зээлийн эрсдлийн чиглэлээр ажилласан туршлагатай. Санхүүгийн салбарт маань нэг том асуудал байдаг те. Зээлийн хүү өндөр гэдэг. Тэгээд нөгөө талаас энэ асуудлыг боломж олгоод ашиглаж байгаа хүмүүс бас байна. Энэ нь ямар хүмүүс вэ гэхээр банкуд санхүүгийн байгууллагууд байна. Тэгэхээр санхүүгийн зохицуулах хорооноос гаргасан тайлбар мэдээнээс харахад 2010 онд 184 банкуд санхүүгийн байгууллага үйл ажиллагаа явуулсан байна. 7 жилийн дараа 529 болж цэвэр 2 дахин өссөн байна л та. За эндээс нэг дүгнэлт хийж болж байгаа. Ерөнхийдөө энэ салбарт хөрөнгө оруулах сонирхолтой хөрөнгө оруулагчид бол их байгаа юм байна гэж үзэж байгаа. За бидний хэрэгжүүлэх гэж байгаа төсөл ч мөн адил энэ салбарт үйл ажиллагаа явуулах юм байна. За бизнес санаа маань олон нийтийн санхүүжилттэй ломбард ажиллаулъя гэж. За энэ маань ямар хэлбэрээр санхүүжилт татах юм бэ гэхээр crowd funding гэдэгтэй хаалттай хүрээнд хөрөнгө оруулагч татаад за хувь нөлөөсөн хөрөнгөний хэмжээгээр хөрөнгө оруулагч хувьцаа эзэмшин тэр хэмжээгээр ноогд ашиг хүртээд явна гэсэн юм санаа. За үйл ажиллагаа бол ерөнхийдөө автомашин барьцаалыг зах зээлийн үгээр зээл олгоё, түрээсийн байранд үйл ажиллагаа явуулъя, 2 хүн ажиллуулна гэдэг их цомхон хүрээнд үйл ажиллагаа явуулах юм байна. Та бүхэн санал тавьж байгаа асуудал болохоор анхны хөрөнгө оруулалт буюу 200 сая төгрөгийн хөрөнгө оруулаад хувьцааг 100% эзэмшээч. Тэгэхээр та бүхнийг энэ бизнес менежментийн багийг удирдах авч яваач гэж хүсэж байгаамаа. Сайн байна уу? Сайн байна та. Та тэгээд ямар шалтгаанаас энд сууж байгаа хүмүүсд ломбардын эзэн болно гэж бодож ирж байгаа. Ерөнхийдөө бол яг уу тий ломбардын бизнесийг хүмүүс шүүмжилгэлтэй тий ерөнхийдөө өндөр хүүтэй шулдаг гэд. Яа бид нэр энэ төсөлд оролцож ингэж оролцож хөгжүүлэлт хийхгүй бол энэ байдал хязгаарч өөрчлөгдөхгүй шүү дээ гэж үзсэн. За харилцагчийн хувьд за мэдээж хэрэг том компаниуд бол мэдээж хэрэг ломбард явахгүй. Харилцааны банкуд руу 4 том руу явна. За түргэн одоо зээл авах сонирхолтой нөхдүүд ББСБ руу явна тий. Тэгэхээр танаа энэ ломбардын зорилт чинь ямар хөд байх юм бэ харилцагч нар? Тий ер нь барьцаа өргөдөө боловч банкны шаардлага хангахгүй байгаа ч юм. Нэг бол яаралтай судалгаагүй зээл авчий. Барьцаагаа барьцаалаад яаралтай зээл авчий гэсэн юм орох юм. Тэгэхээр энэ ломбард ББСБ-гээс яг юугаараа өөр байх вэ? Хүүн бол бараг тэр хэмжээнд л байх юм биш үү? Сарын 4% гэхээр. Ерөнхийдөө бол өөрийн гэсэн автомашина барьцаалаад өөрийн гэсэн авц зогсоолдоо байршуулчихна. Гэрээтэй авц зогсоолдоо байршуулчихна. Тэгэл зээл болгочихно. Ямар ч судалгааны шаардлага байхгүй. Чи зээл өгч явахдаа чиний үйлчлүүлэгч мөнгө буцаад төлж чадна гэж боддгоо. Энэ бол хизээч төлөхгүй би энэ 50 сая аваад зараал ашгаа хийнэ гэж боддгоо. Мэдээж төлж чадна гэж үзээл. Тэгэд өнөөдрийн байдлаар тэгж зээл авч байгаа улсуудын 90% нь ломбардад хөрөнгө алддаг. Тийм биз? Тэгэхээр чи яаж итгэж байгаа нь тэр хүмүүсийг төлж чадна гэж 90% нь өнөөдөр Монголд ломбард гэдэг чинь бол хүний 3 сая төгрөг өгчгээ 30 сая төгрөгнийх нь ямиг авч үлдээл. Тий. Одоо тэгэхээр бидний хувьд харин тэрийг ирээдүйд л одоо байхгүй болго. Ямар ч гэсэн олон нийтийн хөрөнгө оруулалтыг татаад илүүгээр ашигтай байгаад энэ зах зээлийг өрсөлдөөнийг арай өөр түвшинд хүргэе гэж байна. Яагаад таараа мөнгөтэй хүмүүс хямдхан зээл авч яхад ядарсан хүмүүс нь өндөр үнэтэй зээл аваад төлж чадна гэж бодож байна. Ерөнхийдөө бол төлөх боломжтой хүмүүс байгаа л. Банк санхүүгийн байгууллагуудад бол хамгийн том зардал чинь эрсдэл. Тийм болохоор эрсдлийн үнэлгээг хийх нь бол хамгийн чухал асуудал. Тэрийг хэн хийх юм? Тэрийг би өөрөө. За хэдэн жил ажиллаж байгаа гэлээ? Би 8 жил ажиллаж байна. Яг банк санхүүд ажиллаж байгаа юм уу? Банк. Банкнд ажиллаж байгаа. Одоо хүртэл ажиллаж байгаа. Зээлийн эрсдлийн чиглэлээр одоо ажиллаж байна. Яг одоо тэгээд энэ бизнес хэрвээ ингээд эхлэх юм бол чи тэр ажилласаа гараад энд орох юм байна те? За ер нь тийм. Ер нь тийм үү? Яг тийм үү? За тэгээд 200 сая төгрөг босгоод хөрөнгө оруулагчдаас 100% одоо хувьцаагаа өгөх юм байна шүү дээ. Тий. Өөрөөр хэлбэл чи бол ямар ч оролцоо байхгүй юм байна те. Тий.
нийт одоо мөнгө авсан хүмүүсийн хэдэн хувь нь хөгжөөд хөл дээрээ зогсно гэж тооцоолж байгаа. Яг тийм тооцоо. Тэгэхээр чи арай хувь хичээсэн биш үү? Өөрөө л томрол өөрөө хөгжих гэдэг. Үйлчлүүлэгчдэд үйлчлэх гэж энэ үйлчлэгээ байгуулж ламбард бол зүгээр үйлчлэгээ байгуулдаг. Тэгэхээр харж байгаа алсын хараа чинь арай буруу байгаа юм шүү. Тий, яг одоо энэ компани байгуулагдахгүй байлаа гэхэд ламбардын зах зээлд юу ч өөрчлөгдөхгүй тий. Харин байгуулагдлаа гэвэл бас нэг урт хугацаанд хүү бууруулах ирмэлцэлттэй нэг компани байгуулж байгаа. Тэгээ үнэхээр цаар хүрээнд өргөжөөд явах юм бол хүү буурах боломж. Хүү бууруулах гэж байгаа шалтгаан бол угаасаа заавал харилцагч гэлгүй өөрөө зээлдэгчд өөрөө хэрэгтэй байхгүй. Яг тэгвэл тэр хүнд бага дарамт очиж байна. Бага дарамт очиж байгаа учраас компани доктортой байдал илүү байна. Харин тэгэхээр л шин санаа чи яг юу юм бэ? Олж харахгүй байна. Тэгээ олон нийтийн санхүүжилтийг татаад тэгээ бага хэмжээний зардлаар ашигтай зээл олгоё гэж байгаа санаа. За. Тэгээ мэдээллийн хөрөнгө оруулагч нар ихээр нэмэгдээд ирвэл хүү бууруулах илүү зах зээлээ дэлхийн тулд хүү бууруулах шаардлага. Хүүчин бол олон нийтээс хамаарахгүй байгаа шүү дээ, тий? Манай эдийн засаг нөхцөл байдлаас хамаарч байгаа. Тэг яг ашигын түвшин бол 20% тагаа бариад илүүр ашигтай ажиллах юм бол цаашдаа хөрөнгө оруулалтын өгөөжөө нэмэх бос нөгөө тал дээр хүүгөө бууруулж бас. Гэтэ нэг юм асуу. Энд чинь үйлчлэгээний байгууллага, ламбард, банк бүгд хүнд үйлчлдэг байгууллага байхгүй юу? Тэр үйлчлэгч чи ямар ашигтай? Чамаас зээл авч байгаа хүнд ямар ашигтай? Зээл авч байгаа хүнд яг адилхан л зээл. Одоо богино хугацаанд бол ямар ч давуу тал гарах. Одоо жил миний яриагаар бол ламбардал томруулах юм төсөл хийсэн байна шүү дээ. Үйлчлүүлэгч чинь томрох хэрэгтэй шүү дээ. Явандаа бол үйлчлүүлэгчтэй нөлөөлж ихтэй. Эхний ээлжинд өөрсдөө тийм болон хөрөнгө оруулагчдыг итгэл үнэмшил төрүүлэх хэрэгтэй л дээ. Би бол гарлаа. Мөнгө босгонгуудаа 100% хувьцаагаа гээд өөр хүн даалгаад жишээл юу ч байсан 10% ашигаас 10% аваад муу явсан сайн явсан ингээл ашигтай чиний хувьд ашигтай л ажиллах юм биш үү? Ер нь бол тий. Гэхдээ би бас тэгж ойлгохгүй. Би бол тэгж ойлгохгүй. Би бас тодорхой хэмжээний эрсдэл хүлээж байгаа л да. Ямар эрсдэл? Төслийг хэрэгжүүлэх юм бол би ажилласаа гарч байгаа байхгүй. За чи цалингаа алдах юм байна. Цалингаа алдна гэсэн үг тий. Тэгээд нэг талаар бол тийм боловч нөгөө талаар бас нэр хүндний эрсдэл байна тий. Бас эрсдэл бол байгаа л да. Байхгүй жилж болохгүй. За гэхдээ одоо хөрөнгө Shark-ийн 200 саятай харьцуулахад бол харьцангуй бага л эрсдэл юм байна шүү дээ. За тэгж болох. Тийм. Ер нь бол ингээд хараад байхад өөрөө чинь бодлого нь болохоор краудфандингээр мөнгө босгоод ингээд ломбардын салбарт өөрчлөлт оруулна гэж байна. Гэтэл одоо арин бол захирлын асуусан юм чи хамгийн чухал шүү дээ. Яг одоо чамаас зээл авах хүмүүс ч тэдэнд ямар давуу тал үүсэх юм бэ? Зээлээ хурдан шийдэх юм уу? Чи одоо юу гэдэг 10 минутын дотор зээлээ шийдэж чадах юм уу? Тэ? Хурдан олголт хийж чадах юм уу? Хүүн бусдаас бага байж чадах юм уу? Ийм одоо давуу талууд нь хаана байгаа юм бэ? Тэр нь бол одоохондоо харагдахгүй л юм л да. Яг хурдны хувьд бол ломбардууд бол асар хурдтай зээл өгдөг шүү дээ. Барьцаагаа аваад ирлээ, гэрээ байгуулаад зээл болгож. Тэгэхээр хурдны хувьд бол ямар ч хүсэлт гарах боломжгүй. Яг урт хугацаанд л гэж байгаа юм л да голоос. Одоо жишээл бизнес төлөвлөгөө гаргахдаа чи 200 саяын багц үүсгэх юм байна шүү дээ, тийм? 200 саяын багцын эрсдэлтэй багц нь хэдэн хувь байна гэж чи бодсон төсөөсөн байна. Ерөнхийдөө би нөгөө нэг эрсдэл гарахгүй талаасаа банк санхүүжийн эрсдэл байхгүй гэсэн ойлголт биш шүү дээ, тийм? Банк санхүүжийн харин ч эрсдэл авч байгаа шиг гэдэг шүү дээ. Олон барьцаагаа ингээд өөрөө авч үлдээ зээл авах гэж тооцсон. Тэгэхээр чи одоо хүмүүсийн машиныг хурааж аваа тэрийг борлуулад тэгээд зөвхөн эрсдлийн тохиолдолд бол одоо тийм аргаар л. За миний хувьд бол би оролцож чадахгүй юм байна. Төслийг хэрэгжүүлэх чинь хүн өөрөө ихтгэл үнэмшлэгөө өөрөө орохгүй байхад бусд хүн мөнгө оруулна гэдэгт бол ихтгэл төрөхгүй байна л да. Санхүү өөр юу гэдэг бүх юмаа зориулж иж бизнес бүтдэг гэж боддог учраас энэ хоёр шалтгаанаас би эндээс гарлаа. Энэ бол миний сонирхлыг татсан бизнес санал гэж би харахгүй байна. Ийм учраас би татгалцлаа. За эднэр бол жоохон цөөлхөн хэлж явах шиг байна те. Миний хувьд чам зүгээр битгий гомдороо
Яг л чиний төсөл бол өр өгөөж өгөх төсөл. Юугаар өр өгөөж өгөн бэхээр хөрөнгө оруулагч бол мэдээж ашигын төлөө хөрөнгө оруулж болно. Гэхдээ тэр ашиг маань ямар одоо этиктэй тий ямар зорилготой ингэдгээс хамаарч бид нэр хөрөнгө оруулдаг. Чиний оруулж байгаа энэ төсөл бол зүгээр муухайгаар хэлвэл хүмүүсийн зовлон дээр тоглож байгаа энэ бизнес. Би бол ламбардыг тэгж хардаг. Бүр ламбард гэж үг сонсохоор баг уур хүрдэг. Та нар мөнгө хийж болно, цаан чин хүн огирж байгаа. Цаан чин хүн одоо зовлон үзэж байгаа. Тийм учраас миний хувьд бол энэ дээр бол айгүй эсрэг байр суурьтай байдаг. Тийм учраас би чиний энэ юуг төслийг бол үр өгөөж өгөх төсөл гэж үзэж байгаа учраас санхүүжүүлэх хөрөнгө оруулах боломжтой байна. Баярлалаа. Та бүхний зөвлөгөөг хүлээн авъя. Баярлалаа. Өнөөдөр Монголд хамгийн их хөгжиж байгаа юм ламбард шүү дээ. Даралт ихсгч шиг боллоо шүү. Шууд даралт ихсгч шүү. Мөнгө хэрэгтэй хүмүүст нь одоо ажил амьдралд нь тус болохын тулд зээл өгж байгаа болохоос тэднийг ашиглаж шулж тэгж ашиг олох тийм этик биш аахгүй. Тэгэхээр энэ бол эдийн засгт бол Монголын хөгжилд чинь их сөрөг байхгүй. Бид нар ч яг нэг удаа хоёр удаа ингэ ажиллаа хийдэг юм байж. Тэгэхээр бид одоо залуучуудыг энэ бизнест хийхдээ энэ бид баялаг бүтээж нийгэм эдийн засгт өгч байгаа өр өгөөжөөсөө өөрөө би зулгааж байгаа шүү гэсэн тэр этикийг бизнесийн салбарт, санхүүгийн салбарт хамтдаа хөгжүүлэх хэрэгтэй байхгүй юу? Тэ? Нэг өдөр л нөгөө жижиг олон зовлон чинь банкар чирээд унагсан одоо 2007-8 оны Wall Street-ийн асар том эдийн засгийн бид нар сургамж байна шүү дээ, тэ? Яг бол өөртөө илүү их ашиг хөөсөн учраас тэгээд ламбарчин хөрөнгөний зах зээлд юу үүрэг байхгүй. Ер нь ямар ч эргэлт байхгүй. Зохицуулалт байхгүй. Тий. Тэгэхээр BBSB ламбард эдэр бол ер нь удахгүй энэ мөх шиг их ургаад байгаа чинь бас хязгаарлалтанд орох л байхгүй. Тун утахгүй. Тэгээ яран сүүлийн үед нөгөө краудфандинг гэдэг нэг сэдв чи айгүй модонд орсон. Юм л болохоор одоо бусдаас нэг ганц 2 цаас цуглуулад ингээд их мөнгө хийчих юм ярддаг хүмүүс олшроод байгаа л та. Тэгэхээр энэ бас их буруу ойлголттой энэ манай нийгэмд үүссэн. Юунд итгэж эднэрт юунд нь итгэж мөнгө оруулах юм бэ? Харин тийм. 7 жил банкнд ажилласан хүн бол зүгээр л одоо дүнгийн эхэлж байгаа юм аахгүй. Би бол одоо 19 жил банкны салбарт ажиллаж байгаа хүн өөрийгөө бол айгүй туршлагатай гэж юу н тооцдоггүй шүү дээ. Тэгэхээр бас яг зоригтой л байна те. Орж ирээд ийм санал тавиад. Бизнес нь өөрийн санхүүгийн үр өгөөжөөс гадна үйлчлүүлэгчдэд үн цэн бий болгодог байх нь чухал гэж үзэн Шаркууд оролцогч Батэрдний бизнесээс хадгалслаа. Харин ШАРКТАНК руу орох дараагийн оролцогч бол Цолмон Туул. Арсан цаа гэхээр энэ хавьд ээж нэг шат ордог тавьсан гэсэн. Харсан уу? Өдөр бүр эрүүл мэндийн байдаг. Шарт огт. Заавал. Нийслэл хотын төвцгээс холбоо орших цэвэр агарын бүс хамгийн сүүлийн үеийн Smart Home Systems технологийн шийдлийг бүрэн нэвтрүүлсэн Sampo Smart Apartment. Сайн байна уу, намайг Цолмон гэдэг. Намайг Туул гэдэг. Манайх болохоор одоогоор бол яг интерьерийн зураг төсөл гүйцэтгэл тавилга бол хийдэг. Яг нөгөө амьдралын явцад бол цэцэрлэгээс ахуулаад сургуулийн багш нар байнга зөвлөгөө авч идэг интерьерийн дизайны зөвлөгөө. Тэгээд сүүлийн үед бол маш их ширээ сандалны асуудал маш их яригддаг. Сүүлийн 2 жилийн турш яг энэ ширээ сандал руугаа ингээд түлхүү ингээд анхаарад яг энэ жилээс ингээд бүр үйлдвэрлээд эхлээд явж байгаа. Ерөнхий боловсролын систем дээр одоо шинэ сургууль, шинэ цэцэрлэг гээд
жил болго ингээд төсөвлөөд одоо баригдчих байгаа. Тэгэхээр ер нь бол өрөвчж байгаа хүүхдүүдийн ирээдүйд зориулалттай болохоор хөрөнгө оруулалт бас авах магадлал нь өндөр байна. ШАРКТАНК бид бол карандаш их юм байна. Намайг цолно гэдэг, намайг туул гэдэг. Бид 200 сая төгрөгийн хөрөнгө оруулалт өсөж байгаа бөгөөд компанийнхаа 10%-ийг санал болгож байгаамаа. Яг одоогоор бол бид нэр 15 үнэтэй ажилтнтай бөгөөд өөрсдийн 340 м квадрат объект дээр үйл ажиллагаагаа явуулж байгаа. Байгуулагдсан цагаасаа эхлээд өнөөдрийн хүртэл бол бид 470 сая төгрөгийн борлуулалтыг хийж чадсан байна. ШАРКТАНКт оролцож байгаа бидний бүтээгдэхүүн маань бол харандаа брэнд байгаа. Харандаа брэнд нь болохоор эхлэн энэ хүүхдийн сурагчийн ширээ санал байгаамаа. Яагаад сурагчийн ширээ саналыг сонгосон бэ гэхээр Монгол орны статистикээр жилд 2.3-аас 2.7 тэрбум төгрөг зөвхөн сурагчийн ширээ саналд зарцуулагддаг байгаа. Үүнээс 82% нь импортоор орж ирдэг. Үлдсэн 18% нь болохоор дотоодын үйлдвэр болон байгууллага хувь хүмүүс бэлтгэн нийлүүлдэг байгаамаа. За ингээд ШАРКууд та бүхэн бидэнд санал тавихад бэлэн үү? За сайн байцгаана уу? Сайн байна уу? Энэ мөнгийг яг юунд зарцуулах гэж байгаа юм бэ? Энэ хөрөнгө оруулалтаараа болохоор материалаа болон тоног төхөөрөмжөд татах хэрэгтэй байгаамаа. Тэр тоног төхөөрөмж нь болохоор материалаа яг завод ингэж матаж, хугарах, эвдрэх боломжгүй бүтээгдэхүүн болох юм. Ашиг өв нь хэдгэлээ. Бид хоёрын хувьд болохоор бизнесийн, мэрэгжлийн бизнесийн хүн биш болохоор өөрсдийнхөө хүрээнд бид бол өндөр ашиг бол гаргаж чадаагүй. Одоо юу гэх тэр айгаад ер нь бол хамгийн багадаа бол бид бол 10% ашигтай ажиллаж чаднаа. Эхний жилийн борлуулалтын төсөөлөл чи хэд юм? Жил бид нэр 4800-аас 5000 ширхэг хос ширээ сандал үйлдвэрлээд тэгэхэд бол 825 сая төгрөгийг бол жилд олох болцоотой юм байна гэж гаргаж ирсэн байгаа. Тэгээд 10% цэвэр ашигын юутай. Тэр чинь 80-аас 85 сая төгрөгийн цэвэр ашигтай ажиллах юм байна гэж ойлгож болох уу те? Тэг хин зарах уу? Ерөнхий боловсролын сургуулиудаар зарна. Яг энэ бүтээгдэхүүнийг хийх явцад бол Архангай аймгийн нэгэн сургуулийн захирал бидний энэ загвартаа танилцаад дэмжсэн. Тэгээ үнэ та нар ингээд тогтож чадах юм бол бид нар бол авахд эхний ээлжинд бол та бүхнээс 500 ширхгийг авахд бол сонирхолтой байна гэсэн саналыг нэг 2 хоногийн өмнө тавьсан байгаа л да. 400 саяын үүсгэн байгуулагдсанаас хойш 400 саяын борлуулалтын орлого хийлээ гэлээ. Энэ ямар хугацаанд 400 саяын борлуулалт хийсэн бэ? 3 жилийн хугацаанд. Өөрсдийнхээ талаар товч танилцуулбал. Би болохоор өөрөө интерьер дизайнер мэргэжилтэй. Яг энэ мэргэжлэрээ бол 12 дахь жилдээ ажиллаж байгаа. Би интерьер дизайны мэргэжилтэй. Компанид таяр одоо ямар албан тушаалд ажилладаг хүмүүс? За би болохоор карандашийн үүсгэн байгуулагч ерхий захирал гэж явж байгаа. Туул болохоор гүйцэтгэх захирал гадаад худалдааг хариуцж явж байгаа. Гэхдээ бид хоёр ингээд захирал гэдэг ингээд хойшоо ерөөсөө содгүй. Өдний хүртэл энэ хугацаанд бид хоёр ингээд өөрсдөө зүлгэх бол зүлгээд те бүхэл процессыг бид хоёр мэдээд цэцэрлэгийн ч юм уу бага насны ангийн хүүхдүүдийн тавилгыг хийгсэн санаа чи яагаад төрсөн юм? Ихэнх тавилгууд бол импортоор орж ирдэг. Тэгээд чанарын баталгаагүй будаг те материалаар ингээд хийгддэг байсан. Бид хоёр болохоор өөрсдөө бага насны 5 хүүхэдтэй болохоор хүүхдүүдтэй аль болохоор чанартай дээр нь эрүүл мэндэдний сөрөг нөлөөгүй бүтээгдэхүүн гарах юмсан гэсэн хүсэл зорилгоор тухайн үед бол зөвхөн мөрөөдөл байсан. Одоо энэ сандал ширээтэй үнийн харьцуулалт. Энэ болохоор яг 2 жил болж байгаа сандал байгаа юм. Энэ хятад улсаас орж ирсэн. Ийм жижиг ширээтэйгээ хосоороо 125 мянган төгрөгийн үнэтэй. Энийг болохоор ихэвчлэн хувийн сургуулиуд авдаг юм байна л да. Эсвэл тусгай сургалттай сургуулиуд. Энэ болохоор яг Баянгол дүүргийн нэгэн улсын сургууль яг одоогор ашиглаж байгаа 30 жил болж байгаа сандал. Энийг болохоор намар ерөөсө 9 сарын 1-ээс өмнө нэг сарын өмнө будаад л ингээд оруулцдаг будгийн сэргийг л оруулж чаддаг. Яагаад ингээд 30 жил байсан бэ гэдэг нь одоо энэ гол материал нь фанер гэдэг материал нь
одоо бидний энэ материал болохоор танаа энэ сандал ширээ чинь ямар үнэтэй гэлээ? Одоо яг энэ нэг бүтээгдэхүүн бол энэ хосоороо 95,000 төгрөг. 95,000 төгрөгөөр гарах боломжтой. Тэгээд энэ ширээ сандлын хувьд болохоор яг энэ 2017 оны намар одоо энэ Чингэлтэй дүүрэгт орж ирж байгаа сандал энэ бол 115,000 төгрөгийн үнэтэй. Энэ банзаар хийсэн байгаа. Ингээд энэ нь болохоор нөгөө өрцөн шахмал хавтан буюу дисплей хавтангаар хийсэн. Энэ бол ингээд нэг жилийн дотор бол ингээд ирэмгэн ингээд хуураад унцдаг юм байгаа. Энэ болохоор бидний хувьд бол 2 сандалтайгаа ингээд 170,000 төгрөгийн үнэтэйгээр гарах боломжтой. Импортын бүтээгдэхүүнийг одоо баг орлохоор үнийн хувьд бол өрсөлдөх чадвартай юм биш. Дизайны хувьд бас орлох сонирхолтой байгаа гэсэн. Гол нь бүтээгдэхүүн маань хаягдлахгүй хаягдлаараа бид нэр янз бүрийн тоглоом хүүхдийн байтугай том хүний ийм жижиг сажиг хэрэгслүүдийг хүртэл хийх боломжтой байгаа. Залуу ээжнэр бизнесийн санаагаа өөрсдийн хүүхдийн цэцэрлэг сургууль дээрээс олсон. Эвдрэл гэмтэл ихтэй хүүхдийн хэрэгцээг төдийлөн хангадаггүй. Улсаас жил бүр их хэмжээний мөнгө төсвөлгддөг энэ салбарт шаркууд орох болов уу? Хүүхий идэ таяр хаанаас оруулж ирдэг? Энэ фанерыг бол урдаас оруулж ирнэ. Таярын энэ одоо энэ гоё хийсэн юм чинь нөгөө улсын цэцэрлэг сургууль аавна гэсэн ямар баталгаа байна таярд. Одоо жишээлбэл нөгөө танилынхаа хүрээгээр 11-р цэцэрлэг дээр бид нар анхныхаа цэцэрлэгийн тавилгуудыг хийх гээд одоо яг заслан явагдаж байгаа. За тэгэхээр тэр 11 дээр танилттай юм байна. Улсын байгууллага бүгд тендерээр. Тийм, тендер. Тэгэхээр таяр тендер өгдөг хүн танд юм уу? Үгүй. Тэгээ яаж цаашдаа энэ яг л энэ чинь хязгаарлагдмал байхгүй. Бид хоёр бас тэрийг судалж үзсэн л дээ. Ер нь айгүй хэцүү юм билээ. Ялангуяа нөгөө төрийн үйлчилгээний байгууллагт бараа бүтээгдэхүүнээ оруулна гэдэг бол асар ер нь бол 100-д бол 10%. Тэгээд бүгд нөгөө шахааны бизнес гэж ярьдаг те. Тэгээд өгдөг юм минь өгөөд ингээд явах бодолтой юм байгаа. Өгдөг юм. Яаж хийж байгаа эхлээд нэрээ гаргах боломжтой. Орё илгээж юм. За. Сургуулийн чинь захирал, сургуулийн чинь багш нар бол авъя гэж хэлнэ. Ягаад гэвэл хэрэгтэй илүү байна тий. Таяр бол тэр төрийг нийлүүлэх гэж байгаас 2 дахин хямд өнөр 2 дахин илүү чанартай юм өгөх гээд шүү. Гэтэл нөгөө талаас чинь өөр хүмүүс таярыг өгүүлэхгүй өшөө наад ардлах шиг жимэж авиж иж хичгээд шүү. Тэр дундуур таяр одоо ямар ихтгэл үнэмшлэр орох гээд байна гэх. Яаж хийж байгаа вэ? Яаж хийж байгаа дорох уу? Яаж хийж байгаа л бүх мэхээ гаргаад өрсөлдөх чадварын хувьд саяын том даваануудаа гээл давхад 10% ашигаа тэгээ нөгөө яриад байгаа юм дөө шүү дээ. Одоо ямар хөрөнгө байна танай компанид? Одоо бид нар болохоор ер нь бол үйлдвэр дээр нийт 40 барилгацсан та нарах гэж ойлгосон зөв биш төрөөс гэж ойлгосон. Төрөөс үйлдвэр бол тийм. Тоног төхөөрөмж. Офис болохоор одоохондоо төрөөс төлөхгүй ингээд барьж байгаа л да. Тэгээд CNC машинтай юм байна тий? CNC тэгээд бага оврын 2 хөрөө тэгээд гагнуурын хамгийн сүүлийн үеийн аргон гагнуур гэх мэтчлэн ер нь бол 47 ер нь бол 50 сая төгрөгийн тоног төхөөрөмж тэнд бас байгаа. 50 сая төгрөгийн үндсэн хөрөнгөтэй байна. Тэгээд 2 тэрбум төгрөгөөр компани өмлөөд идэг. 2 тэрбум чи асар их мөнгө шүү дээ. Жилдээ 100 гаруй сая төгрөгийн борлуулалт хийсэн юм байна. Тэгээд түүний 10% нь цэвэр ашиг гэхэрч та нар жилийн цэвэр ашиг чи 10 сая гэсэн үг байхгүй юу? Бизнесийн хүмүүс бол биш болохоор энэ нөгөө яг өөрсдийнхөө хэмжээний хар ухаанаар ингээ гаргаж ирээл тавьсан. Ер нь бол тиймэрхүү одоо бизнесийн зөвлөгөө бол дутмаг хэдийг хүлээн зөвшөөрч чадна. Би бол та хоёр энэ нэг тавилгын том тоотоо энэ тендерийн ажлаасаа татгалзаад өөрсдөд чинь дизайнер байна. Машин хөөрхөр хүүхдийн тоглоомуудын юм тогтчулсан байна. Ингээд энэ зах зээл рүүгээ орох юм бол надад сонирхол байна. Тэгээ өөрийгөө хөгжүүлдэг, тэгээ хөгжснөөс гоё кайфтай мөнгө олдог бизнес рүү ормоор байгаа байхгүй. Тэгэхгүй бол ингээд нэг даргийн бараа хараал орой ганцл ярихтаа очоод хавсаа 10% өгөөл яг наад хоёр чинь ингээд энэ залуу нас чинь 50-60 нас руу хөгшрөн штэ. Харин бол яг авчаагаад чи өөрчилж хэвчтэй. Авчаа энэ хоёрыг авчаагаад чи өөрчилж хэвчтэй. Өөрчлөлтөө болоо. Би бол гэхдээ энэ бол айгүй эмгэнэлтэй асуудал шүү дээ. Миний одоо ийм хүсэл эрмэлзэл одоо зоригтой ийм тоо шиг эмхтэй залуу те
ингээ ийм чанартай бүтээгдэхүүн зах зээлдээ энэ хүүхдүүдтэй нийлүүлчих гэтэл өнөөдрийн Монголын энэ төр засгийн одоо энэ нөхцөл байдал одоо энэ ойлгомжтой дижэдэг. Ийм муухай одоо зүйл нь та нарын одоо урмыг үнэхээр хугалж агаад маш одоо харамсаж байна. Гэхдээ ер нь болдог гэдгийг бол үзүүлээд байгаа байхгүй юу? Жишээ нь одоо манай компани гэхэд төртөө огт бизнес хийдэг. Одоо 30 жил бизнес хийж ин төртөө ерөөс орооцолсонгүй, тендерт ч орсонгүй, төрийн ямар нэгэн хүнтэй орооцолсонгүй. Үнэхээр бас бахархаж байна. Бас юм хийх гэж зүтгэж чинь ийм залуухан охтууд үнэхээр үйлдвэрлэлийн орё гэд ингээд явж байгаа. Энэ бол гайхалтай. Үйлдвэрлэл бол бас хэцүү шүү дээ. Энэ зорилгочин бол гоё байна. Өшөө зүгээр яг ингээ харахад тэр зархаж байгаа зах зээл чинь ойлгомжгүй. Өшөө маш онцгүй төрлүүл энэ ширээ сандал өгөх гэдэг юм ба шүү дээ. Тэгэхээр найдваргүй ийм түншүүд байгаа учраас бол миний хувьд танаа энэ төслийн энэ юунаас бол татгалзаж байна. Тэгээд би гарлаа энэс. За баярлалаа. За надаас яг адилхан шалтгаан байна. Харамсалтай. Үнэхээр бас зах зээл нь тэ баталгаатай. Тэгээд дээрэс нь мөнгө урсгалын одоо энэ төсөөлөл чинь баталгаатай байсан бол би бол үнэхээр одоо хөрөнгө оруулахад бол бэхэн байна. Гэхдээ өнөөдөр тэр тогтолцоо нь Монгол улсаас одоо үйлчлэхгүй байгаа болохоор хоёрын энэ урам зориг ийг бол маш өндөрт үнэлж байна. Надад даже тийм зориг бол байхгүй гэж магадгүй. Тэгэхээр би татгалзлаа, би гарлаа. Баярлалаа. Одоогийн байдлаар 2 шарк хөрөнгө оруулахаас татгалзсан. Харин Чимбот захирал ямар хариу хэлэх болов? За юуны өмнө таирын зоригийг үнэлж байна. Тэгэхээр бас таир бахархаж байна. Өнөөдөр таир шиг залуу юм охтууд энэ салбар руу ороод бодож чадж гин гэдэг бол энэ давуу тал. Таир бол бодох биш, мөрөөдөг биш, бүр хийцэн байна. Энэ бол үнэхээр одоо бас одоо сайн хэрэг. Би бол зүгээр хувийн зүгээс таирт одоо яг зөвлөгөө өгье гэж бодож байна л да. Таир над руу харж хэрэггүй тэр ах руугаа сайхаар. За юм. Тэгээд ах руугаа. Таны таир ирээдүйд тэр хүн дээр байгаа гэдгийг сайн бод. Гэхдээ би хажуугаас нь яг саналаа хэлье. Тэг үнэхээр одоо мундаг зоригтой байна. Энэ бол бизнес хийх нэг давуу тал таирт байна. Эн чинь бол одоо таирыг хөрөнгө оруулагчийн яг хөндлөж үзэхтэй харж үзэх юм одоо шалтгаан байна гэсэн үг байхгүй юу? Одоо өнөөдөр хөрөнгө оруулагч олдохгүйсэн ч гэсэн таирт бол ирээдүй байна. Ягаад гэвэл таир энэ бизнесийг 14 оноос хойш хийгээд өнөөдөр дампуурчгаагүй явж ирсэн гэдэг чинь таирт ирээдүй байна л гэсэн үг. Ер нь бол залуу хүмүүсийн алдаж байгаа алдаа бол одоо ажил хийхээс өмнө өөрсдөө хит үнэлэх асуудал бол бас жоохон буруу. Тэгэхээр юу гэж хэлэхээр таирын зорж байгаа юм бол явж ивэл тэндээс таир одоо авах гэж байгаа ашиг бол эхний хэрэгтэй бол ерөөсөө тийм чухал биш. Юу гэж нэгээр таир доктортой бизнестэй болоод хөл гардаараа доктор туршлагатай юм болоод ирвэл хийх гэж байгаа бүтээгдэхүүнээр их хэмжээтэй хийгээд ашиг их олсон нь илүү чухал болохоос өнөөдөр хийгээгүй юмны их өвийг авах гэж болсон нь бол одоо буруу зүйл заяа. Тэгэхээр миний зүгээс бол энэ одоо юунаас бол арай хол мэргэжлийн бис учраас энд хөрөнгө оруулахаас татгалзаад гарч байна. Гэхдээ бол таир одоо энд хоёр одоо шарк үлдсэн учраас таирын одоо бас энэ хоёр хүнтэй наймалцах хэрэгтэй. Яг нэгэн талынд ороод ирсэн юм чинь те бас ингэж хатуурахгүйгээр өөрсдөө үнэлгээ бас жоохон наан цайн ярэ заа юу. За баярлалаа. За баярлалаа. Тэгээ ямар ч байсан бид хоёр бол энэ хүртэл явцсан юм чи. Яаж иж байгаа л хөрөнгө оруулалт авахыг мэдээж хэрэг хүсэж байгаа. Тийм болохоор хувь дээр бол тохиролцох бол бүрэн бололцоотой. Энд бол хамгийн үнцэнтэй юм бол та хоёр өөрсдөө л байхгүй юу? Тэр гагнуурын машин шишэн тэрний хөрөө мөрөө чинь асуудал биш. Хамгийн үнцэнтэй юм энэ цаг хугацааны олсон туршлага мэдлэг тэгээ цаашаа хөгжүүлэх чадамж. Тэгээ хоёрдугаарт сая энэ бүх шакуудын энэ үнэлгээ гэдэг чинь өөрөө үндсэн шүү дээ. Тэгэхээр тэрийг арай бодолтой хэлэх хэрэгтэй байхгүй. Жишээлбэл тийм юмнуудаа зөв шийдэх юм бол бидэнд бол бас хамтраад ажиллах, урагшлах бол гарц байна л гэж би харж байна. Авиаста тэгээд ийм хэмжээний туршлага хоригдлогдсон бас тэгээд боломжийн
урагшаа алхах 1-2 бүдрээд үдцсэн ямар ч өс өвдгөө шалблаад үдцсэн л хүүхдүүд байна шүү дээ тий. Тэгэхээр энэ чадамжууд чинь харагдаад байна. Ганцхан хоёр өнөөдөр нэгдүгээрт бизнесийнхаа моделийг буруу тийшээ хэтэрхий нөгөө их мөнгө олдог тал руу богино хугацаанд хурдан мөнгөтэй болгосон тэр элдв бодлоосоо татгалзах хэрэгтэй. Танд тэгвэл ямар санал байгаа вэ? Яг үнэ. Зөв. Модон тоглоом ерөнхийдөө одоо дэлхийд дээр модон тоглоомын эрг үе бас эхэлж байгаа ш. Сүүлийн үед та нар ч гэсэн анзаарч байгаа. Тийм учраас модон тоглоом бол ерөн нэлээ одоо Монголд ч гэсэн байр суурь олж эхэлж байна. Ариун бол ШАРК хамтарч ажиллах гарц байгааг хэллээ. Гэхдээ тэрээр улсын төсвөөс хараад энэ бизнест бус модон тоглоомын зах зээлд орохыг санал болгож байлаа. Хэрвээ саналаа хэлэхгүй би нэг юм хэлчихье. Би хэлчихье. Миний хувьд бол яг хуу хоёр юм байна. Нэг зөвлөгөө байна. Зөвлөгөө нь юу гэхээр та нар бизнесийнхаа моделийг эргэж хар. Яг тэгвэл энэ тендерт чиглэсэн бизнес бол урам хугалсан харамсалтай бизнес модель байхгүй. Тэгэхээр тэр бизнес моделээс болоод илүү одоо энэ хүүхдийн хөгжил, тоглоом тэр чиглэл рүүгээ одоо та нарын яг хийж байгаа юм руугаа илүү төлөвлөж ажиллаач. Хоёрдугаар санхүү дээр одоо санхүү мэддэг хүн сайн хүн ав. Яг өнөөдрийн байдлаар 2 тэрбумын үнэлгээтэй компани. Гэхдээ 2 тэрбумын үнэлгээ нь одоо цэвэр одоо ирээдүйн гарч ирэх борлуулалт цэвэр ашиг дээр тулгарсан болохоор би бол хөрөнгө оруулж чадахгүй. Энд маш хэцүү байхгүй. 2 тэрбумыг би 2 төгрөг гэж хэлж чадахгүй. Ямар ч хэлцэл хийх боломж байхгүй. Ядаж нэг 5-10% дээшээ доошоо байх үндэслэлтэй. Танаас асуусан да. Таны санал юу вэ? Одоо дэмжих хөрөнгө оруулах ямар ч боломж байхгүй. Хэлцэл хийх боломжгүй юм нөхцөл тавьж байгаа учраас гарлаа гэж. Битээ шантаарай. Энэ бол та нарын хувьд бол зүгээр зөвлөгөө авсан. Нөгөө зөвлөгөө авж байгаа тийм боломж шүү. Та нарын хийж байгаа бизнес их таалагдж байна, их гоё байна, ирээдүйтэй байна. Хурдан том юм руугаа битээ чиглээ гэж зөвлөх гэдэг л да бол. Энэ нэвтрүүлэгт орсноор бол маш их зөвлөгөө авсан, маш их сургалт авсан. Тэгэхээр бас үнэлшгүй зөвлөмжүүд ингээд бизнес хэрэгтэй юмнуудаа авсан гэдэгт итгэлтэй байгаа. Тийм болохоор бүгдээрэнд нь баярлалаа. Баярлалаа. Гайхалтай. За. Шаркуудтайгаа ярихдаа танаа үнэлгээ хэтэрхий өндөр байна гэсэн санал их орж ирж байгаа шиг байна. Яагаад ийм өндөр үнэлгээнд хүрсэн байсан бэ? Одоо битэрийн алдсан зүйл бол нэг санхүүгийн бүрэн мэдлэггүйгээс болоод үнд хит өндөр одоо компани хувилчжээ гэж ярьлаа л да. Аль шаркийн маань зөвлөгөө та бүхэнд илүү их наалдаж үлдсэн бэ? Бүх шаркуудын бол зөвлөгөөг бол битэр бол авч үлдэж байна. Угаасаа үнэтэй одоо хаач очиод баг ингээд авч чадахгүй тийм зөвлөмжүүдийг бол энэ нэвтрүүлэгт орсноор бол авч байна. Гол нь хөрөнгө оруулалтаа бол бид нэр яаж авсан бэ гэхээр зөвлөмжөөр авчлаа гэж үзэж байгаа л да. Хамгийн гол зүйл бол энэ төрлөө бол ер нь хандаж болохгүй мэн гэдэг бол хамгийн их мессеж л авч. Ухаандаа ер нь бол авч үлдэх хэрэгтэй байна. Эрэгтэй хүмүүс ч зориглон ордоггүй тавилга үйлдвэрлэлийн салбарт зориг шулуудан орсон хоёр бүсгүй маань энэ удаад ШАРКТАНК-аас хөрөнгө оруулалт авахд тун ойрхон байлаа. Шаркууд эдний бизнесийг өндрөөр үнэлж байсан ч борлуулалтын сувгийн хувьд төрийн байгууллагын үйл ажиллагаанаас ихээхэн хамааралтай байсан учраас хөрөнгө оруулахаас татгалцсан юм а. Өнөөдрийн танилцуулсан бизнесүүдээс монголчуудын өв соёлыг техник технологитой хослуулж чадсан уяач аппликейшн хөрөнгө оруулалтаа авлаа. Энэ аппликейшн магадгүй хурдан морины зах зээлээс гадна мал аж ахуйд хүч дүрэн орж ирэхийг үгүйсэх аргагүй юм а. Дараагийн ШАРКТАНК-ийн дугаарт ямар бизнесүүд хөрөнгө босгож амьдралаа өөрчлөхийг та бүхэн хүлээн авч үзээрэй.
Yes. За баяр хүргэе. Хамгаалж чадахгүй гэж та бодоод байгаа юм уу? Тий. Чадна ш. Хэрвээ шарко хөрөнгө оруулах юм бол та хоёр хийж ажиллаа хаях уу? Миний хувьд бол зүгээр явахгүй бизнес. Уур нүрцэн үү?